Үзэгчд та бүхэндээ орой мэнд хүргэе. Шил хэлцүүлэг та бүхэндээ шинэ дугаараа хүрэхэд бэлэн болоод байна. Ингээд бид өнөөдрийн дугаараа яг одоо улсын хурлын чуулганаар хэлцэгдэж би одоо 2021 оны төсвийн цэслийн талаар одоо ярилцгаар студид зоч тэгүрж ирүүлээд байна. Ингээд студид ирсэн зочдод та бүхэн танилцуулъя. Миний зүүн гар талаас улсын хурлын гишүүн Булган Туяа. За мөн улсын хурлын гишүүн Цогт Гэрэл, эдийн засагч Инхбаяр Нар студид маань өргөдөө ирээд байна. Бүгдээрээ хэлцүүлэг эхлэе. За тэгэхээр студид ирсэн зочдод тавих миний эхний асуулт бол өнөөдөр ер нь Монгол улсын одоо төсвийн бодлого, зарцуулалт, хуваарлалт одоо хэр явж байгааг та бүхэн хардаг вэ? Одоо сая хамгийн сүүлийн жишээгэд 2020 оны төсвийн тодтоглоор бид нар 4.8 их нийтийн алдагдалтай төсвийг бас батллаа. Тийм ээ, энэ цааталтаа ер нь өр үсэж байгаа гэсэн утгатай энэ бол төсвийн бодлогын асуудал ба. Тэгэхээр энэ дээр та бүхнийг сариуласаа гэж хүсэж байна. Тэгэхээр Булган Туяа гишүүн танаас эхлээд тариулт өглөө яах вэ? За. Тэр сүүлийн 10 жил гэж ярил том түүх ярих шаардлагатай болно л доо. Монгол улс одоо сангийн дэд сайдын ажлыг би 2016 онд авч яхад Монгол улсын засгийн газрын өөрөө одоо өнөөгийн үнцээр илэрхийлээд дотоодын үнцэд харьцуулсан энэ одоо бол бараг 80% орчимтой байсан. За энэ бол өнөөдөр мэдээж үе шаттайгаар буурч байгаа. Нэгэнт ингээд үр их үүссэн. Төсвийн орлого бас энэ хүнд байгаа цаг үед бол төсвийн одоо төсөв боловсруулж байгаа засгийн газар улсын хурал баталж байгаа улсын хурал гэсэн нэлийн амаргүй шийдвэрүүдийг гаргахаас аргагүй болд. Ялангуяа цалин тэтгэвэр тэтгэмжийн одоо нэлээ нийгмийн халамжуудыг их хэмжээгээр нэмсэн байгаа цагт бол эднийг буцааж хасна гэдэг бол бас үнэхээр хамаргүй тийм. За нэлээ олон объектуудыг жишээлбэл зарцаацсан байсан. Эднийг тэр чигээр нь суман дээр хагас туу баригдсан байрлалуудыг тэр чигээр нь хайхуу үргэлжлүүлээд дуусгахгүй ч гэдэг юм уу. Ийм одоо өнөөдөр шийдлүүдэд асуултуудад өөрөө ирэхгүй тулгарсан юм амаргүй төсөвтэй сүүлийн 5 жил бас явж ирлээ. А гэхдээ төсвийн бодлого гэдэг бол Монгол улсын засгийн газрын үйл ажиллагааны тухайн жилийн одоо үйл ажиллагааны хөтөлбөрийг санхүүжүүлэх дүн юм. Энэ бол дангаараа өөрө бодлого гэхээсээ илүүтэйгэр засгийн газар тэр жил нийгмийн эдийн засгийг тэтгэхэд дэмжихэд ямархуу санхүүжилт хэрэгтэй байгаа юм бэ гэдгийг л гол нь тавьж байгаа. Тэгэхээр магадгүй зүгээр илүү бид нарт тойрч ярих хэрэгтэй асуудал нь засгийн газрын бодлого юм зөв баам уу? Салбаруудын бодлого нь зөв явж байгаа юм уу? 4 жил одоо хэрэгжүүлнэ гэж батлагдсан шинэ засгийн газар үсэл бий болоод батлагдсан шүү дээ. 4 жилийн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр төр үнэлэхэд нийгэм эдийн засгчдээр хэвлэл мэдээлч гэсэн төдийлэн ач холбогдол өгдөггүй. Энэ нүгэ нэг жилээр хуваагаад үндсэн чиглэл гээд ингээд жилийн үйл ажиллагааны хөтөлбөр гээд батлаад тэрүүн дээр нь түн тавингууд л мөнгө тавингууд л өө энэ төсвийн бодлого зөв явж байна, буруу явж байна. Энд хэрэггүй байсан, энд хэрэгтэй байсан гэдэг асуудал яриад эхэлдэг. Яг үүнтэй адилаар сансрын үйл ажиллагааны 4 жилийн хөтөлбөр гэдэг бол одоо устрын намын мөрийн хөтөлбөр байдаг. Устрын намын мөрийн хөтөлбөрийг бас ингээд боловсруулад иргэд олон нийтэд хилцүүлэх гэж байгаа бас л иргэдийн оролцоо дутууд өлмөг байдаг. Иргэдтэй олон нийтэд уулзалт хийхэд ихэнхдээ одоо манай заал танхимд маш нийгмийн идэвхтэй цөөхөн хэсэг бүлэг хүмүүс ахмадууд голцоо ирж оролцдог. Тэгээд ингээд эцэс үлд нь энэ нь өнөөдөр базагдаад засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр болоод төсөв мөнгө тавигдаад эхлэхээр гол шүмж нь энийг дагаж бас яваад байна. Магадгүй зөвөр миний хувь хүний хувьд харах хэстэй мэн бид засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр салбарын одоо өнөөдөр хөгжлийн хөтөлбөрүүдийг илүү тоорч ярах хэвээр. Төсөвдүүл энэ зөвхөн нэг л хэсэг юм. Илүү олон нийт анхаарал авах сандуулж байгаа хэрэгтэй гэдэг санаа хэлж байна, тийм үү? Аха. За баярлалаа. Ингээ улсын хурлын гишүүн цагт хэрэг таних арилах хэрэгсэй. Тэг би арай өөр өнцгөөс нь л харж байна л да. Ер нь ямар нэг асуудлыг ярихад эхлээд баг одоо бидний төсөв гэж юу вэ гэдэг асуудалтаараа бид нэг зөв ойлголттой болмаар байна. Бид ингээл төсөв гэдэг бүгд тэнд ажлын юм байр тэнд төсвийн алдагдал баг байх, тэнд усын өр баг байх, ажлын байр би болох гэдэг маш олон тоглоно гэдэг энэ үдрүүд ингэ ярьчдаг. А эрх баригчт нь болохоор үүрт ашигтай доогоо эрэгт байгаа аваад ярьчдаг. А сүрүүгч нь бас үүрт ашигтай муу гарч байгаа зүйлтэй байгаа ш. Дундын яг төсөв гэдэг яг юу юм? Төсөв гэдэг зүйл маань яг ямар зорилготой вэ гэдгээ бид нэр одоо яг ингэ дундаа. Одоо бид гурвас асуул гурвалаа уруу өөрлөм ярина. Тэр их хурлын 76 гишүүн 76 өөр юм ярина. Яг дундын тэр зүйл маань юу вэ гэдгийг гаргаж тавихгүй болохоор байгуулагч гэсэн одоо бидний хилцэж байгаа юм ер нь эцэстээ яг ямар зорилготой юм бэ гэдгийг ярихгүй болвол тэлхэцүү шүү дээ. Тэгэхээр зөвхөн миний бодлоор бол тэгвэл Монгол улсын төсөв гэдэг зүйл ер нь Монгол улсын эдийн засаг энийг хариуцж байгаа засгийн газар энийгээр дамжиж байгаа сангийн яам сангийн ямаар дамжиж байгаа энэ төсвийн бодлого гэдэг зүйл чинь эцэстээ яг ямар зорилготой. Тэгвэл энд баг яг хүний байр суурь өөр баг. Зөвхөн миний хувьд бол энэ Монгол улсын бас тэр дундаж анги дундаж давхарга гэдэг зүйлийг би болох тхийн тулд ажлын байр бий болох, тхийн тулд нөгөө талд нь тэрнээс доош орчод байгаа тэр нийгмийн халамж авах хөстө хэсгийгээ бий болох, тэр бизнес эрхлэгчдийгээ дэмжих, орлогыг бий болох гэдэг асуудлууд хэрвээ ингэж юм яг зүг чиг оройн дээд одоо зүрийн цэг нь хэрвээ юм болвол
одоо төсвийн саяны үзүүлэлтүүдийг тэндээ нийцүүлж эхлэмээр нэг тоондоо нийцүүлж эхлэмээр байна. Тэгвэл одоо яг тэр дундаж анги бий болгохын тулд одоо манай одоо энэ төсвүүдээр тавьж байгаа ажлын байрны бодлого зүг байгаа юм уу? Татврын бодлого зүг байгаа юм уу? Тэгэхгүйгээр олон шалгуур үзүүл. Тэгэхээр яг энэ ойлголтоос энэ нэг юм зүйлээс аваад үзвэл манай төсөв бол яг нэгдсэн ойлголтгүй зүг зүг рүү одоо тийм машинаар бол эдэн дээр нь салгаж яриад байдаг. Нэг машин маань яах гээд байгаа тухай эндээс хэдэн дуу ачаа хаашаа явах гээд байгаа тухай яриагаа ярьдгүү. Дуу нь хаана байх юм, мотор нь яах юм, их сайхан мотор тавьчмаар байна, дуу нь ийм брэндийн дуу тавьмаар байна л гэдэг. Нөгөө машин маань яах гээд байгаа тухай ярихгүй байна. Тэгэхээр би бол ерөнхий төсөвт тийм л ойлголт. Аа. За баярлалаа. Эдийн засгийн шинхээр таних хариулт өгсөн. За Монгол улсыг тарцсангүй бусад улс орнуудтай харьцуулахад хэд хэдэн онцлог байна. Энэ онцлогоо санараад манай төсвийн бодлого тодорхойлогдчихлаа. Тухайлбал Монгол улс одоо зах зээлийн эдийн засгийн тогтолцоонд шилжиж 30 жил болж байна тийм ээ. Тэгэхээр энэ дотроо нэлийн онцлог зүйл бол Монгол улс өөрөө нөө түүхий эдийн экспортлогч аа. Түүхий эдийн экспорт толуулсан. Монгол улсын гадаад худалдааны экспорт 90 гаруй хувь түүхий эд. Тэгэхээр энэс хамаарат төсвийн орлогын бүрдэл зарцуулт бол шууд шалтгаалж байна. Энэ ч учраас олон улсын байгууллагын түүхий эдтер тулгуулсан улс орнуудын төсвийн шахлах батны асуудал бол онцгой чухал гэдэг байн анхааруулж энэ талаар хэлсэн маш их судалгаа. За хоёрдугаар бидний анхаарах асуудал бол аль ч улс орны хувьд бол хөгжлийн бодлого хамгийн чухал асуудал байна. Урт дунд хугацааны хөгжлийн бодлого. Тэгэхээр сая улсын хурлаас энэ хавар Монгол улсын алсын хараа 2050 гээд алсын хараа урт хугацааны бодлого баталчлаа. Дунд хугацааны эрэх 5 жилийн хөдөлгөөн баталчлаа. Тэгэхээр энэ дотор ч үндсэндээ бидний хөгжлийн бодлого юу эдийн засгийн бодлого ба хэрвээ тэнд эдийн засгийн бодлого байвал улс орны цаашдаа зөв чиглэлээр явуулахын тулд ямар бодлого алхамд арга хэмжээ авах ёстой гэдэг нь эдийн засгийн бодлого. Тэр үүнтэйг уялдаад төсвийн бодлого тухайн одоо ирэх нэг жилийн асуудлыг шийдэж штэ төсвийн мөнгөний бодлого. Тэгэхээр дунд хугацааны бодлого мандар хэж манах шиг юм шилжлэх эдийн засгийн түүхэд хамаарлт уурчлааны хувьд бол эдийн засгийн суурь бүтцийн өөрчлөлтүүдэд хийх зорилтууд байх хэвээр байна. Бид одоо өөр ашиггүй төр юм чинь байгууллагуудыг цэгцлэх гэдэг ч юм уу. Тэгүр ашигтай бүтц болго эдийн засгийн зөв тогтолцоо бий болгоё. Тэгэхээр энэ тогтолцоо бий болоход чиглэлэгдсэн бодлого нь байгаа. Түүний араас залгамж халан төсвийн бодлого чиглэлэгдэх хэвээр. Дараагийн жишээ бол бидний өнөөдөр ярьж байгаа нийгмийн халамжийн асуудлууд, тэтгэврийн шинжилгээний асуудлууд тийм ээ. Энэ нь өөрөө эдийн засгийн бодлого. Тэр эдийн засгийн бодлогыг дагсан төсвийн бодлого байх хэрэгтэй болж шүү. Тэгэхээр сая яг нөө төсөв гэж юу юм бэ гэдэг илүү тодорхойлох гэдэг бид нараас үзэгчтэй мэдээлэл өглөө. Тэгэхээр зэрэг одоо надад миний өмнө яг 2019 оны төсвийн бүтцийг бас нэг ингэж ерөнхий бүдүүчээр хувьчлан одоо жишээл харуулсан дээр харахад жишээл 88.7% татварын орлого, за татварын бус нь 11.2% жишээл 2019 оныхыг бүрдүүлсэн байдлаар ингэ харуулсан байгаа. Тэгэхээр ер нь бол төсөв бол яг л доо ингэж Монгол улсын иргэд тийм ээ бид нар бүгдээ хамтдаа одоо бий болгоо. Тэгээ үүнийг илүү сайхан амьдрахын тулд зарцуулах гэдэг одоо илүү үзэгчдэд одоо ойлгохгүйгээр хэлбэл тийм ээ илүү бид нар яг амьдралыг сайжруулах зорилготой хэвээр. Тэгэхээр зэрэг яг одоо улсын хурлын чуулганаар 2021 оны төсвийн цэл хэлцэгдэж байна. Аа тэгэхээр одоо энэ нийт улсын иргэдээсээ цуглуулсан мөнгөө бас 2021 онд магадгүй тэр засгийн газар үйлчлэгийн хөтөлбөрөөр яаж зарцуулахар хуваарлаж байгаа вэ гэдгийг одоо хэлцэж байна. Тэгэхээр би тавхнаас яг 2021 оны төсвийн төсөлтөөр яг ямар байр суурьтай байгаа вэ? Үнэхээр за магадгүй ихлээр боловсруулалтаас нь бас мэдээж анзаарч харсан баг тийм ээ. Яг хуулийн дагуугаар боловсруулагдаж чадсан уу энэ дээр хариулаач. Өөр юм байр суурийг илэрхийлээч гэж үзэж байна. Төрөө бас их хоёр эдийн засгч бас хэллээ. Энэ бол хамгийн чухал юм бол хөгжлийн бодлого төлөвлөлт юм аа гэж тийм ээ. Тэгээ энд бол сангийн ам энэ бүх бодлогыг бас өөрөө боловсруулдаггүй. Энийг хэлэхэд яг энэ өөрчлөлт шинжилэл тэтгэврийн байдг юм уу? Тэтгэврийн шинжилэл халамжийн өнөөдөр одоо энэ одоо шинжилэлтэй нийгмийн халамжийн өнөөдөр шинжилэн асуудал. Тухайн салбарын энэ реформ бол тухайн салбарын яамаас нь тэр санд санаарч гарах хэвээр. Тухайн салбартай холбоотой маш их олон хуулийн өөрчлөлтүүд тооцоо судалгаа энэ бүх зүйлүүд орж ирэх хэрэгтэй шүү дээ. Тэр өнөөдөр 2021 оны төсвийн онцлог бол эрүүл мэндийн салбарын реформ дээр явах гэж байна. 2017 оны төсөв бол үр дарах төсөв байлаа. 2018 оны төсөв бол боловсролын салбарын хүртээмжийг нэмэгдүүлэх юм төсөл байсан. А одоо өнгөрсөн 4 жилийн дотор бид нар одоо тооцоо судалгааг нь хийгээд 200 гаруй сургууль, 200 гаруй цэцэрлэгийг өнөөдөр барьж байгуулж за зарим нь энэ жил одоо чөлөөл ингээд ашиглалтанд орж байна. Тэгэхэд энүүний эхлэлийг бол 2017-18 онуудад бид нар тавьсан байдаг. За Монголд бол одоо дундад сургууль бол 2-3 жил баригддаг шүү дээ томхон сургуулиуд гэж байна. За 2019 оны төсөв бол ингээд одоо евро соёлын төсөв байлаа. Соёлын салбарын одоо зарим нэг томоохон бүтээн байгуулалтуудыг шийдэх эхлүүлэх юм төсөл байсан. За 20 оны төсөв бол ерөнхийдөө бол тэр аяараа ковидын төсөл болж бол хувирсан таахан. Төсвийн тодтгол, төсвийн тоо баримтуудыг харах юм бол 21 ондэр бол өнгөрсөн
2 3 жилийн хугацаанд энэ бол өмнөх хэлэхэд бол хэдэн засгийн газар одоо дамжиж одоо суур судалгаа мэдээлэл одоо энэ бүх зүйл нь ихэсний үр дүнд 2021 оны төсөв бол ялангуяа эрүүл мэндийн салбар руу нэлээд чиглэсэн том реформ хийсэн төсөв болж байна. 2019 онтой харьцуулах юм бол эрүүл мэндийн салбарын хөрөнгө оруулалт санхүүжилт бол нийлээд хагас их найддаг үргээр нэмэгдсэн байна. Тэгээ бид нар бол хэд хэдэн зүйлийг үн дээр бодож үтсэн. За нэгдүгürt бол ковидын нөхцөл байдлыг бид нар дотооддоо алдчихаагүй юм чинь гэдээ бас одоо амархаанаар бид нар бас төсөөлж болохгүй өргөлж гэсэн үнд нэгдүгürt бэлэн байх хэрэгтэй. За хоёрдугаарт Монголын эдийн одоо Монголын нийгмийн хамгийн их бухимдуулж байгаа асуудал бол ерөөсөө эрүүл мэндийн салбарын үйлчлэг. Монголын иргэн болгоны салбараас үйлчлэг авч байгаа. Тийм учраас бид нар энэ эрүүл мэндийн салбарын реформыг одоо хийх ёстой гэж цахим эрүүл мэнд хөтөлбөр одоо хөнгөлттэй эмийг имээ тех болгоноос авах одоо хувийн эмнэлгүүдээс ч гэсэн дээр эрүүл мэндийн даатгалаараа одоо үйлчлэгээ авах гэхмэтчлэн энэ бүх одоо санал санаачлууд бол 21 он дор явж байна. А би зүгээр одоо ингээ харахад магадгүй бидний 22 он дор байдаг юм уу илүү зөрөх хэвээр юм. Ажлын байрыг бий болгох салбраас би дараагийн том санал санаачлал орж ирээсэ. За дээрэс нэмээд ялангуяа манай нийгмийн хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас энэ одоо халамжийг илүү хоновчтой болгох тэгээ яг одоо шаардлагатаас одоо санхүүжилт салбар руу иргэдэд нь очдог байх. За тэгээ зорилттой бүлэг рүү нь очдог байх. За дээрэс нэмээд тэтгэврийн шинжилгээтэй холбоотой энэ том өөрчлөлтүүд бол орж ирээсэ гэсэн ийм одоо хүсэл зоригтой. А тэрнээсш сангийн ам бид нар төсвөө чи хийж байгаа юм чинь хөдөлмөр нийгмийн хамгааллын салбарын бодлого ийм байна. Хүнс хөдөө аж ахуйн салбарын бодлого ийм байна гэж оруулж ирэхэд бол хүнд. Аливаа одоо яг үнийг хэлэхэд энэ бол одоо сүүлийн хэдэн жил бид нар бас байгаагүйгээрээ одоо парламентод бас одоо олон боллоо. Иргэдийн зүгээс бол хамгийн хүсэж байгаанууд нь хамгийн их бухимдалтай энэ том салбаруудад реформ хийж орж ирээсэй гэж. За 21 онд бас мөн боловсролын салбар дээр зарим нэг реформын шин чанартай санхүүжилтийн одоо схемүүд бол орж ирсэн байж байгаа. Багш нарыг хүүхдүүдийн өнөөдөр амжилтаар нь урамшуул илүү их олгодог бай гэх мэтчлэн эдгээр санхүүжилтүүд бол бас орж ирсэн байна. Нэг зүйл тодруулахад хэрэв дотооддоо ковидыг алдвал гэдэг энэ цаг үеч бас их онцлогтой тийм ээ. Тэгэхээр тэр цар тахалтай өнөхөр тэмцэж байгаа бас их олон хүний амьдсыг авч үзсэн юм том өвчлөлтэй цаг үе байна л да. Тэгэхээр хэрэв дотооддоо алдвал гэдэг тооцооллоор яаж хандж байгаа бол төсөвдөр. А энэ дэр мэдээж үнтэй холбоотойгоор бид нар дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ч гэсэн эхний хагас жилд бол ерөөсөө ковидтой л ерөнхийдөө бол одоо дэлхий байх нэ гэдэг мэдээлэл өгсөн шүү дээ. Улсын янцхан комиссар ч гэсэн бид нарт бол бас яг л ийм байдлаар бэлтгэлийг хангах гэсэн. Тэр чөлөөл үнтэй холбоотойгоор өрхийн амжиргаа орлого ч гэсэндээ бурж тархна. Дэлхийд дахиндаа ковидын үед бол өрхийн орлого амжиргааг өнөөдөр тодорхой хэмжээгээр хамгаалах юм бодлогыг явуулах хэрэгтэй гэсэн. Үнтэй холбоотойгоор эхний хагас жилд одоо хүмүүс маш шүмжлэлтэй хандж байгаа ч гэсэн хүүхдийн мөнгийг өнөөдөр өрхийн одоо орлогыг хамгаалах гэдэг нэг хэрэгсэл болгож оруулж өгч байна. За дээрэс нэмээд түрүү хэлсэнчлээ 200 гаруй төрөнг төргөөр эрүүл мэндийн салбарын санхүүжилтүүдийг шаардлагатай техник тоног төхөөрөмж хамгаалалт ариутгахлын гэдэг энэ бүхэн тэгээ санхүүжилтүүдийг бол бас хийгээд явж байна гэсэн. За үүнтэй холбоотойгоор мөн гайл одоо мэрэгжлийн хяналт гэхмэтчлэн ялангуяа хил бонд нонцгой нөхцөл байдлаар ажиллах байгууллагуудын урсгал зардал санхүүжилтүүдийг бас огт хасаагүй. Тэр битэл үүнтэй холбоотойгоор магадгүй одоо оронтой энэ бүхнүүд дээр нь бол харгалзаж үзэж бол явж байна. За. За ингээд улсын болон шин цогтгэрэл таныг ер нь 2021 оны төсвийн төсөл хэр зэрэг төсөл болсон гэж бодож байгаа бай. Та энэ дээр ямар байр суурь хэлэх вэ? 2020 оны дахиад төсөл орж иж байгаа 21 оны төсөл бас онцлогоо нэг чинь жил 2 жилийн ковидын асуудал гээд гинт гарч ирж байна л да. Ковид толботоо төлөвлөгдөөгүй зардалуд гарч байна. Урлууд өөрчлөгдөж байна. 20 он болоод сая тодтол одоо 21 оны төсөв дээр төсвийн зардалас ихэр нэмэгдэл орж иж байгаа. За хүн ард иргэд ойлгохдоо одоо энэ бүгд ковидтай холбоотой гэж болж. Гэтэл энэний дотор ажлын байр бий болох шинээр ажлын байр нь төлөвлөж байгаа нэг төрөгч байхгүй. Бүр нэг төрөгч байхгүй. А хуучин төлөлтөөсөө эргэж авч тэрийгээ тэгнэ гэсэн нөгөөх нь гүйцэтгэлээр орж ирдэггүй. Тэгэхээр энэ дотор чинь ингээд асар их тийм халамжинд асар их мөнгө зарцуулчихсан. Тэрөөр халамжийн мэдээ сүүлийн үед энэ зэрэг байгуулах гараад шүү. Тэг чинь дахиад маа төсвөр дамжиж гарч байгаа л мөнгө шүү дээ. Бараг одоо тэтгэвэр авж байгаа иргэд орохгүйгээр 2 сая иргэд халамжинд амрагдаад шүү. Тэтгэврийн иргэд тэр группийн иргэд орохгүйгээр цаана 2 сая гарна иргэд халамж авч байгаа. Энэ бүхэн төсвөр дамжиж гарч ирэх явдал болохоор манай төсвүүдээр яг одоо ингээд юм маргаашлуугаар арсан ажлын байр дахиад төрүүчийн төсөв ямар зорилготой байлээ гэдэг зүйл рүүгээ тэр ажлын байрыг хангаалсан, ажлын байрыг бий болгосон, иргэдийн орлогыг нэмэгдүүлэхэд чиглэсэн биш. Яг хөө тэгтээ тэр
халамжаар гарч байгаа мөнгө эргээд эдийн засгийн дамгатаараа дэмжиж байгаа л да. Тэрийг бас үгүйсэхгүй. Гэтэл энэ төсөв бол ингээд тэр чигээрээ гурван сонгуульд дамжсан улс төрийн төсөв болчлоо гэж байна. Жишээ нь одоо эх жилийн 7 сарын 1-нд хүртэл хүүхдийн мөнгө бүх халамжууд ихэнх халамж явах. Тэгэхээр яхаараач 7 сарын 6 сарын 20 гэдэг тэр сонгууль болно шүү дээ. Тэгээд тэрний маргааш хүртэл тавих нь л дээ. Жишээ нь ингээд яхан эдийн засгийн асуудал байгаа цаана намжлтаар бас дотоодын халдвар тархалтыг барьж байгаа ч гэсэн нөгөө талд нь ус төрж тэх байгаа учраас төсөв маань үргэлж зардал эдийн засгийн тоглолтын зүйлс бас байна л гэж байна. За баярлалаа. Эдийн засгийн инхээр таныг 2021 оны төсвийн төсөл дээр өөрийн барьсрыг илэрхийлж гэж үүсэж байна. Төсвийн бодлогоор бидний хувьд бас зарим талаар жоохон бас алдаатай зүйлүүд байна л да. Тухайлбал одоо энэ 20 оны өргөн барьсан төсөв юм байна. Яг өргөн барьсан тоо үзүүлэлтээ бол яг өнгөрсөн 19 онд өргөн барьчихсан 20 оны тоо үзүүлэлт бол үндсэн үзүүлэлт нь яг адилхан байна. Төсвийн орлого болон зарлагын хувьд. 21 оных нь уу? Тий. Энэ бол 19 оны төсөв шүү дээ. 20 оны. Тий. 20 оны төсвийн төсөл нь бол. Тий. Тэгэхээр одоогийн хэлдэг байгаа тайлбартай энэ 20 онд оруулж байгаа төсвийн тайлбар хоёр зөрчилдөд байгаа юм л да. 19 онд 20 оны төсвийг өргөн барихдаа одоо бид төсвийн боломжтой байна. Төсвийн орлогыг бол 21 гаруй хувь өсгсөн байна тий. 20 онд 21.9%. Төсвийн зарлага 19.7%. Үндсэндээ аль алины 20% өсгөцөн. 19 онд. Тэгэхээр тухайн үед бол нөө ковид байхгүй эдийн засгийн нөхцөл сайн байсан үе тий. Тэгэхээр сайн байсан үед бол бид одоо төсвөө тэлэхдээ хөрөнгө оруулалт хийхдээ гэж хэлсэн. Гэтэл одоо бид ирэх 21 оны тухайн нөхцөлд ярахад дахиад яг тэр тайлбарыг гэж сууж шээ. Одоо эдийн засаг хүндэрсэн одоо бид эдийн засгийг ашиглаж болохгүй төсвөө тэлэхдээ. Тэгэхээр төсөв сайн байсан ч тэлж болдог мó эдийн засаг таруусан ч тэлж болдог гэдэг шээ энэ чинь. Тэгэхээр яг энэ нөгөө төсвийн улс орны хааны бизнесийн циклээ бодвол уг нь бид 19 оны төсөв дээр арай хариуцлагатай хандах хэрэгтэй. Олон улсын валютын сангаас өгч байгаа энэ ялангуяа түүх эдгээр тулгуурсан улс орнуудын хувьд бол төсвийн зарчим гэдэг нь шүү дээ. Fiscal rule гэдэг. Тэгэхээр энэ зарчим эхлээд мөрдлөг болгооч гэдэг л банк зөвлөж байгаа шүү дээ. Бид өнгөрсөн 10-11 онд баталсан Монгол улсын төсвийн тогтвортой байдлын хууль. 11 онд баталсан Монгол улсын төсвийн тухай хууль. Эдгээр хууль тусгасан төсвийн зарчим болон төсвийн тусгай шаардлагууд маань төсвийг аль болох юм болцоотой зөв төвшин төлөвлөлөө ч гэж байна. Тэгэхээр хэд хөөсөрсөн байдлаар. Тэгэхээр энэ 19 он төлөвлөсөн 20% өсөлт маань эдийн засгийн бизнесийн мөчлөгөө зөв олж хараагүй хэд хөөсөрсөн төсөв болчлоо шүү дээ. Тухайд бол энийг анхааруулчихлаасан. Тэгэхээр бид цаашдаа явах ёстой гэхэлээ. Тухайлбал энэ өмнө батлсан бид хуулиа маш сайн мөрдөх ёстой. Одоо яг төсвийн тогтвортой байдлын хуулиа бид дахин дахин өөрчлөсөрөөд эндээс бол авах зүйл маш бага болчлоо тийм. А гэтэл төсвийн тухай хуулийн одоо 27, 28, 29 гэдэг ингээд хэд хэдэн зүйл залтууд байгаа. Өргөн барьж байгаа төсөв те ийм шаардлага өгнө. Дор хаяж энэ дотор өргөн барьсан төсөв нь бол макро эдийн засгийн дүн шинжилгээ тооцоолд үндэслэн байна гэж байна. Хөрөнгө оруулалтын төслүүд маань бас төсөл тосвор дээр төсвийн дарамт учруулах хэсэг дүн шинжилгээ хийсэн байна гэдэг ийм дүгнэлтүүд байгаа. Гэтэл яг одоогийн өргөн барьсан төсөв дотор маань хөрөнгө оруулалтын зардлууд төсөл тосвор дээр ийм төсөл тооцоолох дарамт байгаа юу гээ гэсэн судалгаа хийсэн нэггүй ийм зүйл харагдахгүй. Тэгэхээр өргөн барьж байгаа төсөв маань төсөв хаяг энэ зүйл залтараа нэг үслэн шаардлагаараа сонгохгүй. За өнгөрсөн 2020 оны тодтоглыг чинь 8 сард хэлцэх явцч гэсэн бас юм байдлаа ажиглагдсан тийм ээ. Төсөв энэ төслөө эхлээд өргөн барьчаад дараа нь араас нь төсвийн тусгай шаардлагаа өөрчлөх тухай хуулиар өргөн барьсан шүү дээ 8 сарын 28 тийм ээ. Төсөв алдагдлаа нэмэгдүүлэх тухай хуулиар. Тэгэхээр ийм байдлаар тухайн жилийнхаа төсөвдөө тааруулаад өмнө баталсан байсан төсвийн суурь зарчим хэлэлт авахгүй. Тэгэхээр эн чинь байж болохгүй. Олон улсын байгууллага ялангуяа олон улсын валютын сангаас дэлхийн 90 гаруй улс оронд төсвийн сахилга бат болон төсвийн зээлгийн тийм гадаад орноос авах зээлгийн зарчим ямар байх ёстой гэдэг ингээд судалгаа хийсэн судалгаа байж байгаа 17 гарцсан. Тэгэхээр энэ судалгаанд дотор дор хаяж 60 гаруй улс оронд төсвийн сахилга батыг тогтоохдоор ямар нэгэн дүрм журм батлан мөрдөж байгаа янз бүрийн төвшөнд. Зарим улс орн бол үндсэн хуулиндаа ч хүртэл залт нь гэж байна. Тэгэхээр харамсалтай нь манайх ингээд маш их хөдөлмөр гаргаад 10-11 төсвийн тогтвортой байдлын хуулиа гаргацсан мөртлөө хэрэгжүүлэх явцтай энэ тогтолцоо хамгийн харамсалтай нь тэр зөвхөн нэг жилийн төсөв биш тэр суур батлсан дүрмээр зөрчилдөө шүү дээ. Тэгэхээр дахиад энэ эдийн засаг сайжирсан нөхцөлд буцаад бид энэ дүрм журмдаа орохын тулд дахиад энэ асуудлыг бүгдийг нэг шинээр эхлэхэд гарч шүү дээ. Тухайлбал замын хөдөлгөөний дүрмээ бид өөрчлөлөө шүү дээ. А гэтэл замын хөдөлгөөний дүрм гэдэг чинь эрхчлүүд ч гэсэн бид нарт хэрэгтэй шүү дээ. Зөв дүрм нь тийм. Тэгэхээр тэр зөв дүрмээ өөрчлөхгүй байхгүй. Тэр өнөөдрийнхөө зүгээр нэг богино хугацааны шаардлагатай зүйлээ суур зарчим хэвдэж болохгүй гэдгийг хэлмээр. Яг энэс ялч уу одоо бид нар нөө тий альва асуудал алдагдал байгаа бол хууль эрх зөрчнийг хамгийн түрүүнд сайжруулах хэрэгтэй. Тэгэхээр зэрэг яг саний энэ хоёр зөвлөгөө хэлсэнчлэн төсвийн тогтвортой байдлын тухай хууль шил 2010 онд батлагдсанаас хойш 13 удаа өөрчлөгдсөн байт юм байна. Сая сүүлд одоо ковид онцгой нөхцөлтэй холбоотойгоор тийм ээ төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн хэрэгжилтийг одоо түр хойшлуулах тухай хуультай ингээд
явж байгаа. Тэгэхээр зэрэг би энэ дэрс дараагийн асуулт ингэж асуух гэдэг юм л да. За 2021 оны төсөвчсөн 2.1 их найдын алдагдaltaй байгаа. За 20 оныг тиймгээд бүх эдийн засгчид ер нь бол эдийн засгийн тийм ээ бодлого ингээд одоо юу гэдэг үр ашиггүй хөрөнгө оруулалт их байна гэдэг шүүмжлэл их явж байгаа шүү дээ. Энийг бол ер нь бүдрэмж байгаа. Тэгэхээр зэрэг хууль эрх зүйн орчны хувьд ер нь яаж сайжруулвал тийм ээ тэр одоо үр ашиггүй төсвийг одоо тийм үр өгөөжгүй зарцуулалт руу хуваарлахгүй байх боломжтой юм бэ? Энд дээр бас байр суурь илэрхийлж гэж үзэж байна. Би бол нэг үе бодвол хууль эрх зүйн орчин бол сайн болсон. А зүгээр олон энийгээ дагаад гарсан дүрм журм мэтрэ өөрчлөлт байдаг эсвэл дагаж мөрдөхгүй байдаг тал асуудал эсвэл оршоод байна уу гэж бодож байгаа. Эсвэл улсын хурал дээр оруулж ирээд би бол өмнө нь сангийн амны зүгээс ороод ингээ харж хахад улсын хурал дээр оруулаад тэрний дараагаар баахан төсөл хөтөлбөрүүдийг шинээр өөрчлөөд нэмээд хасаад ороод ирдэг тийм. Гэхдээ өнгөрсөн одоо 3-4 жилийн хугацаанд бол биднэрт төсвийн тухай хуйлаа тэр хөтөл үндсэн хуулийн төрөл үүнтэй холбоотой бол зүйл залт нэмж явлаа оруулж өгсөн шүү дээ. Тэгэхээр одоо хуучин шиг ялангуяа одоо нөгөө засгийн газар чинь нөгөө төрөв хилсэнчлийн засгийн газар би дараагийн нэг жилд одоо өөрийнхөө хүлээсэн үүргийн дагуу энэ үйл ажиллагааг явуулахад надад ийм төрөвний төсөв хэрэгтэй байна гэхэд дараа нь автор нь танихгүй болтол нь өөрчлөлтсөн ийм төсвүүд бол өмнө нь батлагдаж гэсэн. За энэ ч өнөөдөр энэ хуримтлагдсан үрийн ерөнхийдөө бол гол их үсэр. Одоо улсын хурал дээр гишүүд төсвийн зарлагыг нэмэг санал гаргах юм бол тэгээд заавал нөгөө талд хасах саналыг гаргах хэрэгтэй. Төсвийг тэр чигээр унсын хурлаас өнөөдөр орлогын нэмэг саналууд гаргаж болно. Зарлагын багасгах саналууд өнөөдөр гаргаж болно. Тэрнээсш би өнөөдөр одоо эндээс би орлого нэмж дайчлах хэрэгтэй гэдэг одоо худлаа өнөөдөр орлогыг хийгээр нэмээд өмнө нь л тийм одоо зөндөө явдагсэн шүү дээ. Тэгээд зарлагын төрөнийг нь дагуулж бас хийгээр нэмээд эцсийн эцэст энэ бол нөгөө олж чадахгүй орлого ч наалдагдал болоо зээл болоод ингээл тэ оо үрийн хэмжээг нэмэл ингээд дуустал гэсэн бол энэ бүх зүйлүүд бол нэлээд сайжирсан. Гэхдээ сая бол өнгөрсөн 3-4 жилийн валютын сангийн хөтөлбөрийн гол юм нь бол нэгдүгээрт энэ макро эдийн засгийн гол оо төсвийн салбартыг сайжруулахад засгийн газар сангийн ам дээр олон зөвлөгүүд ирж ажиллаа. Орлогоо бүрэн авдаг болох дээр гайл татвар хоёр дээр нэлээд томоохон шинжилгээ хийгдэж IT-ийн ялангуяа оо шинжилгүүдийг бас хийлээ. За нөгөө талаасаа бид нэр одоо Монгол банкн дээр тэ олон төсөвтэй яваад байсан гэдэг төсвийн шин чанартай санхүүжилтүүдийг Монгол банкараа дамжуулж хийгээд хамгийн эцсүүлд нь ингээд пален баланс дээр харахад нөгөөд нь ахаал одоо засгийн газрын үр хэмжээтэйгээр бичигдсэн шүү дээ тэ хөгжлийн банкны бас яг үнэхээр нөгөө анхныхан шийдлэр нь биш өөр өөр байдлаар нь ингээд жижиг сайжиг төсвийн шин чанартай санхүүжилт хийхийг бас боловлууллаа. Юм одоо энэ их дүнг ингээд нэгтгэр харахаар өөр ирэхгүй үрийн том нэмэгдсэн үү нэмэгдсэн. Гэтэ энэ бол а ядаж бид нар мууч гэсэндээ бүх тоогоо ингээд нэгтгэж чаад хараад энэ үнийг одоо яаж сайжруулах вэ гэдэг хууль эрх зүйн өөрчлөлтүүдийг бол бас хийгээ явж байгаа нь давуу тал. Гэтэл төсвийн энэ өндөр алдагдaltaа батлагдчихж байгаа нь бол бид нар улам энэ бүгдийг сайжруулах ёстой л гэсэн. Тэгэнт үнийг хэлэхэд бол одоо ингээд орон нутгийн одоо тэ хөрөнгө оруулалт санхүүжилт энэ бүгдрээс сайжруулах зүйл байна уу гэвэл байна. Салбарын яандууд ч гэсэндээ өнөөдөр зарлага улам их багасгах тэгээ орлогоо улам их дайчлах энэ ажлуудыг хийх хэрэгтэй байвал хийх хэрэгтэй. Одоо энэ 21 оны төсөвтэй холбоотой ор төсвийн байнгын орооны эсвэл бид нэр одоо төрийн өмш компаниудаар ялангуяа одоо очиж ажиллаж байна. Нэлээд олон төрийн өмш компаниудаар Эрдэнэт Мэрдэнэт хөө өршнө очиж ажиллаа. Өнөөдөр 35 их найдын активтай ийм олон Монголын төрийн өмш компаниудын 60 гаруй хувь нь алдагдaltaй ажилладаг юма гэж сууж байна гэдэг бол өнөөдөр бид нар ямар их нөөц болцоог хаана одоо алдаад байна үү. Тэгэхэд нөгөө талаараа бид нар багш нарынхаа цалингч олигтой нэмж чадахгүй, эмчнэрийнхэн цалингч өнөөдөр олигтой нэмж чадахгүй, ингээд сууж иж болохгүй. Тэгэхээр бид нэр хаанаас юугаа хасах вэ гэдэг бол бас одоо энэ нүнээр бол үнэхээр дүн шинжилгээ хийх дээр инхвайр зөвлөлт бол бас санал нэг. Тэгэхээр уучлаарай нэг тодруулах асуучих. Та өөрөө сангийн дэд сайд байсан хүний хувьд жишээлбэл дүнгийн сайхан ярьлаа шүү дээ хөрөнгө оруулалтын үнэлгээ шинжилгээ тэгтэл 2020 оны төсөв дээр хүртэл одоо тийм ээ яг одоо хуулийн дагуу байж чадсангүй одоо ингэ фискал руул одоо төсвийн тухай хуулийн 32-2 дээр заасан байдаг. Тэрдгээр заалтуудыг зөвхөн танилцуулахад тусгаадсан байдлаар оруулж яана гэдэг шүүмжлэгийг одоо эдийн засгчид ихэлдэг. Та энийг та дүнгийн сая яраа гэхдээ нөө хууль эрх зүйн орчин бол сайн байна гэсэн. Тэгэхээр яг нөө боловсруулж байхад тэр яагаад яг бас мөрдөгдөхгүй байна вэ? Та өөр бас яг энэ ажил дээр байсан үний үед энэ дээр хариул. Аа энэ журам нь бол сая өнгөрсөн хавар батлагдаад за дэрэс нэмээд энэ цахим нөгөө хөрөнгө оруулалтуудыг шивж оруулдаг гэдэг цахим системийг бид нар бас нэвтрүүлсэн байж байгаа олон улсын төслийн хүрээнд. Ингэснээр жишээлбэл би шинээр төсөл хөтөлбөр одоо салбарын яам оруулъя гэхэд энэ газартай юу батлагдсан зураг төсөвтэй юу тэр нь одоо барилгын өвчнүүдийн төвөр зураг төсөв нь өнөөдөр батлагдсан уу тийм
хэмтчлэн энэ хэдэн оны зураг төсөв биш стандарт нь яаж нэмчлэн энэ бүгдийг ингээд шивж оруулдаг. За дэрэс нэмээд үүн дээр уг нь бол энүүний бас яг нийгмийн эдийн засгийн үйлгээнүүдийг салбарын яамдууд бас хийж оруулж ирэх ёстой л доо. Яг бол өнөөдөр эрүүл мэндийн салбарын энэ өнөөдөр объект ч гэдэг юм уу энэ тоног төхөөрөмж хэрэгтэй юм уу гэдэг сангийн яам энүүн дээр үйлгээ хийгээд суухад бас хэцүү байхгүй. Гэхдээ энэнийг одоо бүрэн хэмжээгээр нөгөө одоо салбар даяараа ингээд те одоо засгийн газар даяар төсвийн ерөнхийлөг захирагч болгоноор энүүнийг нэвтрүүлэхэд бас жоон цаг хугацаа ороод байгаа шүү дээ. Гэхдээ энүүнийг өнөөдөр улсын хурал дээр ямар ч байсан нэлээд шахаж шаардж байна. Салбарын яам болгоо энүүнийг нэвтрүүлэх хэрэгтэй. Өөрсдийн хэмжээнд үнэлэлт дүнэлтийг бол өгөх хэрэгтэй. Зарим тохиолдолд түрээслэлд өнөөдөр заавал барихгүй түрээслэлд яваад байх боломж олцсон байж бас болно шүү дээ. Зарим тохиолдолд өнөөдөр нөө яг тэр хуулийн дагуу тэр фискал төрүүлэхэд дагуу боловсруулагдаагүй нь магадгүй тэр үе журам гараагүй байсантай холбоотой байх. Журам гараагүй тэг хөрөнгө оруулалт нь одоо тэг нөгөө техник тоног төхөөрөмж одоо тэндэрч нэг програм хангамж авах хэрэгтэй. За дээрээс нь тэрний бүх салбарын яамд нэвтрүүлэгчлэгээр энүүн дээр бол аха. За ойлголаа. За ингээ улсын хурлын гишүүн цогтгэрэл танаас 2021 оны төсөв дээр одоо юу гэдэг халдагдлын дээр нь тийм ээ яг магадгүй хөрөнгө оруулалтын шахсалтыг та бас хэрхэн үнэлж байгаа вэ? Тэгээд төрүүний асуулт чинь бас хууль эрх зүйн талаас бас асууж ин л одоо ингээ төсвийн хуулиудыг холбогдсон харилцаа гаргахад манай төсвийн холбоотой хуулиуд бол тийм үгүй юм шиг байна. Үрийн хэмжээг, дотоодын нөлөөлөлтөнд халдагдлын хэмжээг бүгдийг нь хязгаарлаж гисэн. Гэтэл яадгүй нууц төрчид улс төрийн зорилгоор одоо үндсэндээс батлагдсан сош 13 удаа өөрчлөгдсөн байна гэж байна шүү дээ. Тэгэхээр энд одоо өөр зүйл тэр чиг хандлагаал өөрчлөхгүй болвол бид нар тэр хуулийн сайн муу гэдэг зүйл одоо бид нар талбарчаад байна. Зөвхөн одоо тэр төсвийн хөрөнгө оруулалтын хэмжээгээр аймагт хооронд бас нэг маргаан гараад байна шүү дээ. Жишээ нь дахиад энэ дээр чи одоо сангийн яам дээр мэдээж яа асууж исэн сангийн яам дээр энэ төсвийн хөрөнгө оруулалтыг эренгэлэх журам гэж байдаг гэсэн. Одоо ямар журмаарч байлаа гэсэн төсвийн хөрөнгө оруулалтын ямар бодлого чиглэлэрч байлаа гэсэн. Өнөөдөр ковид гэдэг ийм онцгой нөхцөл байдал үүсчихсэн гэдгийг нөгөөдлөөс тайлбарлаж яхад 100 гарын тэрбум төгрөгөөр одоо музей барьж яхад тэр ямар шалгуур үзүүлэлтээр тэр музей барих музей эрхчлэл бас ашиглалтанд орох. Онд амнаж ба 3-4 жил явна. Тэрний мөнгөд гарахад энэ ямар шалгуураараа ажлын байрыг хамгаалах, ажлын байр бий болох бодлого мөнгө нэг төгрөг тавихгүй музей барихад 100 тэрбум төгрөг тавина гэдэг ямар хувь ямар журмын шаардлагаар ингэж гарч байгааг одоо хэн ч тайлбарлаж чадахгүй байна шүү дээ. Тэгэхээр эн чинь зүгээр л улс төрчдийн үзмжээр явдаг л ийм л ойлголт. Энийг хувьтай холбоход одоо хэцүү болчиход байгаа. Үнэхээр л одоо ковид дахиад засгийн газар цахим шилжилт хийж гэнэ гэж байна. Гэтэл музей өнхөр хэрэгтэй гэж байгаа бол тэрийг тэр цахимаар виртуалаар тэр музейн үзмүүдийг олон нийтэд яаж хүргэдэг тэр арга барилгууд чинь явж ийж жинхнээсээ цахим шилжилт гэдэг юм чинь болно үстэ. Цахим шилжилт гэдэг чинь нэг веб, нэг аппликейшн ашиглалтанд орох асуудал биш. Хүмүүсийн амьдралын хэв маягийг өөрчлөхий чинь цахимжих гэж хэлээд байгаа үстэ. Тэг музей үзэх биш, музейг одоо төлбөртөөгөр янз бүрийн төлбөрийн хэрэгслээр музей үзээ тэрээр аялж болдог, тэр янз бүрийн хөтөлбөрүүдийг нь гаргаж болдог. Тэр цахимч нь тэгжээж цахим болно штэ. А энэ тал цахимжиж гэнэ гэдэг нөгөө талд нь нөгөө бетоноо цутгаад арматуроо зангидаад байшингаа бариад байгаа. Тэр 100 тэрбум төгрөг тавьчаад энэ талд нь ажлын байранд мөнгө тавихгүй байгаад энэ гэдэг чинь тэр дүрм журм болол тэр л одоо хэнд ч хамаагүй л тэр бол зүгээр л үзмжээр л гэсэн үг болж таарч байна шүү дээ. Тэгэхээр яг зарцуулагдсан юм ярьж байна тийм ээ бодож шигээр. За ингээд их үер таныг ер нь хууль эрх зүйн орчны сайжруулалт дээр бас ямар юутай байдаг вэ? Байр суурьтай байдаг вэ? Энд дээр харилцаж хэлж байна. За энэ хууль эрх зүйн орчны талаар тайлбарлахаас гадна юу гэж байна? За яг хуулийн хувьд бол бас нэг зүйлийг бид хэлэх хэрэгтэй. Олон улсын валютын цамбалын банк санхүүгийн байгууллага зөвж байгаа зөвлөлийн төсвийн сахилгын талаар тийм ээ. Энэ бол яг хөл сүлийн 10 жилийн тухай асуудал. Гэвтэл үүнээс өмнө Монгол улс 1924 онд үндсэн хуулиа батлахдаа 24 оны үндсэн хууль төсвийн сахилгын талаар бүхэл бүтэн бүлэг заалт өгсөн. Одоогийн бидний төсвийн харилцаагаар зохицуулж байгаа үндсэн заалтууд бол 24 оны үндсэн хууль бүр 40 оны үндсэн хууль төсвийн байсан. Тэгэхээр энэ бол зөвхөн гаднаас өгж байгаа гаднаас бид нар суралцах гэдэг зүйл биш. Бид өөрсдөө бас энэ төсвийн сахилгыг өмнөх жилүүдэд бол морьчсан гэдэг хэлж байгаа. За дээр нь бид эдийн засгийн нөгөө төсвийн төлөвлөлтөн дээр нэлийн алдаа гараад байгаа чинь тэр талаар бас ганц зүйл хэлэх гэж байна. За өнгөрсөн энэ манай экспортын гол хэсгийг бүрдүүлж байгаа манай нөгөө нүүрс засийн байжмлаа болгоо шүү дээ. Тэгэхээр энийг одоо өнгөрсөн жилүүд ингээд динамикээр харуулсан юм график байна. Тэгэхээр эндээс хүртэл харагдаж байгаа. Бидний нөгөө орж иж байгаа экспортын гол орлогыг бүрдүүлж байгаа нүүрс засийн экспорт нь нийлээд 2015 онд 3 тэрбум гаруй доллар гэж. А гэтэл өнөөдөр 19 оны гүйцэтгэлээр 5 тэрбум доллартай тийм ингээд өсөж сайн юм байна. А гэтэл
нөгөө түүх хэд дээр тулгуурсан эдийн засгийн үед энэ сайн байдал чинь одоо ашиггүй байхгүй хамгийн харамсалтай. А гэтэл одоо манай төлөвлөж байгаа байгууллагч болон засгийн газраас өргөн барьж байгаа төсөл маань эдийн засгийн маань ингээд цаашдаа банк тогтвортой өсөх юм шиг төсөл оруулдаа шүү дээ. Үүнтэй бид судлаачид асуулал нэхэхгүй. А түүх хэдийн мөчлөг болон худалдаа авж байгаа улс орны зах зээлч өөрөө юм хэлбэлцэлтэй өөрөөр. Тэгэхээр үүнийгээ дагаад бидний 2021 онд өндөр тавиад байгаа төсвийн зарлага чинь хэрэгжихгүй байх магадлал маш өндөртэй байхгүй. Төсвийн орлого талдаа тасрах маш эрсдэлтэй. Тэгэхээр төсвийн орлого бүрдэхгүй нөхцөлд бидний төлөвлөсөн алдагдал чинь хоёр их нэдэ цамаг үдэш гараа явчих эрсдэлтэй. Тэгэхээр энэ оны гүйцэтгэлээр нэмэгдэж болох төсвийн алдагдал маань өөрөө гадаад өрөг нэмэгдүүлэх сөрөгчин зүйл болж байна. Тэгэхээр ийм ч учраас олон улсын байгууллагаас өгөөд байгаа зөвлөмж маань тэр төсвийн сахилгаа төрүүл гэдэг зарчим маань эхлээд тэр төсвийн сахилгаа төрүүл гэдэг зарчим маань олон жилийн турш турштай мөрдүүлээ гэж өөрчлөхгүй тийм ээ. Тэрний дараа тэр чинь төсвөө зөв төлөвлөдөг арга зүй бий болно. А тэгжээ дараа нь тэр шинээр үр өсөх орон зай бий болохгүй байхгүй. Тэр одоо хамгийн сайн жишээ гэж байгаа Чил улсын жишээн дээр 1990-ад онд анхын төсвийн сахилгаатаа мөрдүүлж эхэлсэн. А гэтэл тэр мөрдүүлж эхэлсний дараа 10 гаруй жилийн дараа 2000 онд тэр төсвийн доктортой айлын сан нь арвижж бие даасан доктортой сан бүрдэж эхэлж байна. Тэгэхээр 10 гаруй жилийн туршид энэ суурь зарчмаа хөдөлгөөнгүй мөрдчихэж үр дүнгийн үүсэж байна. Тэгэхээр бид яг энэ зарчмаар суурь зарчмаа хөдөлгөхгүйгээр ингэж мөрдөх хэрэгтэй. Тэгэхээр одоо 10-11 онд батлсан төсвийн доктортой байдлын хуулийн зарчмуудаа дахин бити гар хүрээчээ. Энэ дээр одоо хавар төсвөөрөө гэж баталчаад энэ чинь хуулиар баталгаж байгаа шүү дээ. Монгол улсын хууль шүү дээ. 5 сар батлсан хуулиа намар 10 сард өөрчлөн гэдэг нь ямар ч утгагүй асуудал шүү дээ. Энэ чинь зүгээр нэг тогтоол биш аахгүй. Тэгэхээр 5 сарын дараа ингэж бүхэл бүтэн хуулийг өөрчлөлт байдал байж болохгүй. Тэгэхээр энэ 10 онд батлсан төсвийн доктортой байдлын суурь зарчмуудаа цаашдаа доктортой маш чанд мөрж ш бид энэ одоо доктортой байдал хүрэн. Дээр нь эдийн засгийн бүтцийн өөрчлөлт тийм энэ асуудлуудаа хамт шийдэх хэрэгтэй гэж бодож байна. Тэгэхээр яг эндээс одоо тав хүмүүсийн хууль тогтоогч тийм ээ хууль хэрэгжүүлэх улсын хуулийн гишүүд байгаа. А яг одоо үзэгчд гэсэн дийлэнх холбогдлоо яг сүүлд төсвийн яриа гарда маш их энэ төрлийн мэдээлэлтэй болж байгаа л та тийм өнөхөр төсвийн доктортой байдлын тухай нь хамгийн доктургүй байдаг улс бол Монгол гэхч л одоо эдийн засгийн хурл хошигнж байна. Тэгэхээр яг энэ саяны хэлсэн тэр төсвийн доктортой байдлын тухай хуулиндаа дахиж гар хүрэхгүй байх тэр төвчэйг бас хөүлрэх зөвшөөрлөөр хийж боломж байна уу? Энэ төр тавх ямар барьцуултаа байдаг вэ? Ерөнхий ивэнт идэвхч үеэс үед дамжих өнөдөө Мега. Омега. Таны нэр хүндийг илэрхийлэн. Ерөнхий ивэнт идэвхч үеэс үед дамжих өнөдөө Омега. Омега. Таны нэр хүндийг илэрхийлнэ. Одоо эсвэл үндсэн хуулинд л хийдгэн бол энэ нэг өөрчлөхгүй байна гэдэг тийм өнөөдөр улсын хурлын бүрэн эрхийн асуудал болчиход байгаа юм л да. Гэхдээ үнийг хэлэхэд бол улсын хурлын өнөөдөр ялангуяа төсөвтэй холбоотойгоор бол улсын хурлын гишүүдийн за байнгын хороодын ч гэсэн эрх мэдэл бол нэлээд хязгаартай болсон. Би бол зөвхөн яг үнийг хэлэхэд бол ингэж боддгийн. Зөвхөн эдийн засгийн хүний хувьд бол бид нар өнөөдөр жилээс жилд нэг төсвийн нэг одоо 11 ихнад гэдэг бол жирийн одоо иргэд бидний хувьд бол өнөөдөр том таа юм шиг боловч бүхэл бүтэн улсын эдийн засгийн нэг жилийн төсвийн орлого гэхэд бол өнөөдөр 11 12 ихнад бол багтаа байхгүй. Тэгээ 12 ихнад гэдэг бол одоо дэлхийн нэг томоохон том гадаадын компани цалингийн зардал. За нэг томоохон том одоо компани засвар үйлчлэгийн зардал байхгүй нэг бүтэн жилийн. За манайх шиг өнөөдөр энэ төсвийн орлогыг өнөөдөр Холливуд нэг кино гаргал бокс офисаас өнөөдөр олж байгаа юм хэмжээний орлого байхгүй. Тэр бид магадгүй өнөөдөр илүү томоор харж юу эсвэл бодох хэрэгтэй гэхээр яаж эдийн засгийн объемор нь тэр айранд хэлэх вэ? Хэлэх вэ тийм. Одоо жишээлбэл одоо Justin Trudeau ерөнхий сайд анх болж байхдаа тухайн үед бол одоо Канадын төсөв бол дандаа ашигтай гардаг байсан. Тэгэхэд би дараагийн 2 жил бол эхний хэдэн жил бол төсөв бол алдагдалтай гарна. Тэгээ тэгжиж өнөөдөр манай Канад улсын өршөлтөх чадвар сайжрах гээд байна. За энэний дараагаар манай эдийн засаг бол одоо объемороо бол ийм болно. Бид нэр одоо энүүний дараагаар бол төсвийн орлого бол буцаад нь сайн нэмэгдэнэ. Үүний дараагаар төсөв маань илүү ашигтай ажиллах. За дээрэс нэмээд Канад улсын хувьд бол өршөлтөх чадвартай юм эдийн засаг хിവэр байх боломж болцоогоо хангахгүй бол ганцхан өнөөдөр төсөв ашигтай байна гэдэг бол хангалттай биш үнэ гэж ярьж исэн шиг
магадгүй бид нэр тийм зоригтой алхмуудыг хийх хэрэгтэй. Аль юм бол өнөөдөр төрийн аль багшны 600 сая төгрөгийн цалинтай байгаа болоо шүү дээ. Ахаад баг танах ёстой шүү дээ. Танах ёстой шүү дээ биш. Төрийн үйлчлэгийг бид нар яг үнэхээр гадаадд байгаатай адилхан амар л байна шүү дээ. Тийм биз дээ. А тхийн тул бид нар эдийн засгийг тэр чигээр нь томруулах ёстой шүү дээ. Түгээр тэл тал дээр юу ярьж байгаа юм бэ гэдгийг бид нар илүү хонцлох ёстой. Сая төсвийн хүрээ төсвийн хүрээний мэдээлэл бас орж ирж байгаа л да 2021 оны. Тэгээ 22 23 оны төсвийн төсөл орж ирж байна. Тэгтэл энүүнийг хилцэж хаад манай гүшүүдээс манай тойргийн төсөв гэл ингээд гэтэл төсвийн хүрээ чинь нэг 9 тоол баталдаг. 1 жилийн. Тэгэхээр 21 оны 22 23 оны нийтдээ 3-7 27 тоол бид нар баталж байгаа байхгүй. Тэгэхээр 22 оны одоо өсөлтийн чиглэл 4.4% гэвэл үгүй яагаад өндөр 7.2-аас 4.4 болж буурж байгаа юм бэ? Бид нар ямар салбарыг дэмжвэл та бүхэн ядарч 7.2-оор нь хатгалаад авчирч чадах вэ? Бид нар ямар ямар эдийн засгийн магадгүй өөрчлөлтүүдийг салбарын одоо өөрчлөлтүүдийг хийвэл бид нар тогтмол бараг 2 оронтой эдийн засгийн өсөлттэй явах вэ? Хятад улс бол 10 гаруй жил 2 оронтой эдийн засгийн өсөлттэй явсны үр дүнд дараа нь эдийн засгийн өсөлтийг тоормсыг татаж чадсан шүү дээ. Хитрхи халаад байна. За дэрэс нэмээд доктортой өсөлтийг бид нарт илүү анхаарах хэрэгтэй гэдэг. Ингээд баг хүчээр эдийн засгийн өсөлтийг баг татчихсантай адилхан. Гэтэл бид нар нэг ингээл нэг 7% хай эдийн засгтай 4-5% эдийн засгийн өсөлттэй ханах яскгүй байхгүй. Өнөөдөр төсвийн зарлага дээр ч гэсэн дэ орлого дээр ч гэсэн 12 их найд баг арай илүү төлөвлөж байгаа юм биш үгүй биш. Би бол яаж энийг 15 их найд болох вэ? Энд дээр юу хэрэгтэй вэ? Одоо том манай салбарын эдийн засгийн хамт уул урахад өнөөдөр юу хэрэгтэй вэ? Хүнс хөдөө ажихан яам хамгийн том өнөөдөр ажил олгож байгаа нь танад ямар хөл хөдөө орчны шинжилэл танад ямар санхүүжилт хэрэгтэй нэ гэдэг ийм яриа өнөөдөр явахгүйгээр нэг юм одоо нэг жижигхан одоо танаа сондоор яа багийн байрлал баригдчих гэдэг юм те өнөөдөр нэг аслагдсан өнөөдөр нэг одоо ховд аймгийн нэг жоохон суманд уртаашаа байгаа одоо тэнд кино театрч байхгүй юу ч явахгүй тэнд нэг соёлын төвл байхгүй эрд нь аа нэг сугалч нэг өөрөө өөрснийхөө концертыг тавьж соёлтой одоо байхтай ганц байлгыг өнөөдөр хасвал таарна гэж өнөөдөр магадгүй оо төтийн төвд ажиллаж байгаа амьдарч байгаа иргэн тойронд 40 кофе шоптой байгаа хүмүүс бид нэр тэгж дүгнэлт хийхэд бас хэцүү байна. Тэгэхээр хайрцан гоо бас ойлголт болоод байна тийм үү? За тэгэхээр улсын хөгжлийн цогцгэрэл таныг та нөө тодруулчихсан маар байна л да. Аа ажлын байр нэмэгдэх одоо нэг төрөгч тавигтааг байна гэдэг үгийг та хэллээ. Тэгэхээр яг энэ дээр цааш нь задруулаад ярил тийм үү? Тэ одоо яг төсөлт ажлын байрыг хамгаалах нэмэгдүүлэх чиглэлд яг төсөөс одоо өнөөдөр иргэн төлөлт төсгцсэн байна лээ. Жишээ нь одоо энэ одоо ч 20 он шүү дээ. 20 онд 50 тэрбумын иргэн төлөлт төсөө зээл гаргаараа гэж хөтөчхөн юм өгсөн байл л дээ. Тэрнээс 16 тэрбум л цуглана гэж байгаа. А иргэчл дахиад нөгөө 50-аа ав гэж байгаа. Төсөвтөр одоо 50 гэдэг нэг тоо явж байгаа. Иргэн төлөлт төс тэр нь хэд орж ирэх юм бүү мэд. Одоо ковидын тэргээд юу болж байгаа. Тэгэхээр нөө мөнгө олдог салбар луга мөнгө хийдэггүй юм эдийн засаг бий болчиход шүү дээ. Тэгэхээр энэ нэг томоороо юу хэлэх гээд нөхөр ер нь бид нэр энэ төсвийн хөрөнгө оруулалтын өгөөж гэдэг нэг юм ойлголт эн чинь мөнгө явж байгаа газар тэр өгөөжийг ярих хэвчтэй шүү дээ. Өгөөж гэдэг чинь зөвхөн ашиг бас биш шүү дээ. Ядаж тэнд нэг музей барьж байгаа бол соёлын төвөөр энийгэр хідэнгүү үйлчлүүлэх. Тэр чинь ашигаас гадна өөр тоо үзүүлэлтүүд хүчин чадал ашиг олон зүйлсүүд байгаа шүү дээ. Гэтэл одоо ингээд төсвийн хэлэлцүүлэг болоод олон зүйл болоод төсвийн хөрөнгө оруулалтын өгөөж гэдэг зүйлд одоо ямар ч дүгнэлт байхгүй. Аудитын байгууллагын ч тэрэн дээр дүгнэлт хийдэг. Өнөөдөр баахан мөнгө хийдэг. Тэр чинь маргааш өнөөдрийн хөрөнгө оруулалт маргаашийн ашиглалтын зардал, урсгал зардал нэхэл эхэлчихэж байгаа. Тэгэл одоо нөгөө нэг хэд их найдаар урсгал зардал одоо ямар ч арга байхгүй, цалингийн мөнгө ямар ч арга байхгүй гэдэг чинь. Тэгэхээр энэ томоороо бол хөрөнгө оруулалтын өгөөж гэдэг нэг зүйлийг Монгол улсын төсөв төр чигээр л энэ лүү нэг олонний анхаарал хандаж ард иргэдэж гисэн тэд өгөөжийг нэгэж та нарын ураш энийг хийсэн дурвал энийг хийлдэг гэдэг энэ сэтгүүлөө орж энэ чиглэлрүүл ямар санагдаж байгаа. Тэгэхээр энийтэй холбоотой гэхэд одоо зүгээр хиймээр их олон зүйлүүд байгаа. Жишээ нь одоо Монгол улс гэрчин бүх аймагуудыг автоцамаар холбоод дуусчлаа. Жишээ би одоо Усан аймгаас сонгогдсон гишүүнүүд бүр нөхцөл байдлыг мэдчихэд тэнд одоо баахан иргэд хүнсийн нугаа тарайж очоод асуух биднэрт хадгалах зоор байхгүй. Одоо зоорны асуудлыг та нар шийдэж өгөх арга байна уу? Тэгэд одоо жишээ нь Усан аймагч одоо төвийн бүсэс хол зайтай гэхэд тэр одоо бараг л 9 10 11 сард л малаа нэдлж цацэд нийлүүлдэг. Тэр хүртэл чинь тэр хол учраас тэнд бас дахиад зоор байхгүй.
жишээ. Тэгэхээр одоо жишээ тэр төсвийн хөрөнгө оруулалтаас тэгээд тэр тооцоогийн нэг аваад үзэхэд 1000 тооны зөөр барихад 2.5 тэрбум л юм байлаа л дээ. Нэг сумын томгийн газрын байрыг шинчлэх л мөнгө. Энийгээр тэгвэл тэр кичнээ олон хүнийг хүнийг орлоготой болгох тэр түүхийн бараа материал нь цэд нийлүүлэх. Тэгэхдээ дахиад юм мөнгийг төсвөөр барьж хэрэггүй л байхгүй юу? 2.5 тэрбум төсвөөр чаргаж тэрний тэзүүгийн нэгэд Монгол Улсын логистик тээврийн нэгдсэн бодлого гаргачаад энийг хувийн хөвчл оруулаад хэрэгжүүлэхэд багахан мөнгөөр энийг хийчихнэ нэг. Энэ хувийнханд ч ашигтай. Одоо шинэ Улаанбаатараас томоохон компаниуд бүгдээрээ аймаг бүхэнд баг өөр өөрснөө нэг агуулах барьж байгаа тэнд. Тэнд нэг том агуулах баригдчихад тэр орон нутгийнханд ч ашигтай, компаниуд ч ашигтай бүгдээрээ төрөөслөд өнгөө хийчихнэ. Магадгүй тэр зүг менежментийн төрөөс мандалаад хийгээд өгчвөл энэ бол бие даагад ашигтай явчих. Гэтэл тэр төсөл өөрөө 2.5 тэрбум л авахгүй. Нэг сумын томгийн газрын байрны л мөнгө л авахгүй. Гэтэл тэр зүйл рүү хийхгүй та тэгээд томгийн газар одоо бусад зүйл Монгол улстай яа тэгэл баахан байшин бариад байдаг. Яг нөгөө бизнесээ дэмжсэн, орлогоо дэмжсэн нөгөө өгөөжтэй хөрөнгө оруулалтууд хийхдэггүй байл гэж бодож байна. Сангийн амны зүгээр барьж байгаа зарчим нь болохоор 500 гаруй тэрүүн төгрөгийн жижиг дундын сан хөдөлмөрлөлтийг дэмжихсан, за дэрэс нэмээ тариал эрэлтийг дэмжихсан гэдэг энэ том сангуудтай авлагатай баг. Тэгэхээр энэ төрөнд бол дараагийнхаа сан хөдөлмөрлөлтийн мөнгөийг тавихаас илүүтэйгээр гэн чанаргүй зээл хараас хөвчлөлтөж 300 гаруй жишээлбэл хүндэрсэн зээл гэдэг. 100 гаруй тэрүүн төгрөгийн цаг тухайда төлөгдөд явж байгаа юм шиг. Тэгэхээр энүүнийхээ араас нэгдүгээрт хөвчлөлтөж энэ чинь татвар төлөгчдийн мөнгө шүү дээ. Хагас ихнай дүр гэдэг чинь энүүнийхээ эргэн төлөлтөөс аваад дарааж байгаа хүмүүс рүү хөрөнгө оруулалтыг хийгээч. Яг бол өнөөдөр улсын төсвөр бол хувийн хөвчлөлт олгох хэдхэн механизмуд байдаг. Тэрний хэдэн сангуудаар дамжаад одоо олгоод буцаад тэрнийг одоо төвлөрүүлдэг тийм. За улсын төсвөр төгсгөл баригдах юм бол жагтал төрийн өмч болол тэгэл одоо нөгөө 60 гаруй ашиггүй гэдэг бас нэг төрийн өмч компани байдаг юм уу? Нэмэгдэнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энийг бол одоо бид нар чинь энэ сангуудаар дамжуулж хийх хэрэгтэй. Нэгдүгээрт ажлын байрлалыг, хоёрдугаарт хөгжлийн банк бас үндэр бид нар чи 2012 онд яг л ийм зорилгоор барьж байгуулсан шүү дээ. Сүүл рүүгээ харамсалтай нь энэ бол жижиг дундын бараг зээлмэл олгодог болоод стратегийн томоохон бүтээн байгуулалт одоо бүс нутгийн хөгжил мөнгөлөөр чиглүүлэхээс илүүтэйгээр ийм болоод явцсан. Бүр улс төрчдийн нэг том карманы санхүүжилтчик бол сүүлдээ том аудит бол орсон шүү дээ. Тэгэхээр үүнтэй одоо бас холбоотой. Ер нь бол эцсийн эцэст хамгийн том зүйл бол ерөөсөө салбарын одоо тухайн салбарын өөрийнх нь хүчил зорилго байдаг. Тэгэхээр одоо ажлын байрыг манай хамгийн том ажил одоо төсөвт бол хамгийн том орлого оруулдаг салбар бол уулархан. А гэхдээ ажлын байрыг хамгийн их бий болгодог салбар бол хүнс хөдөө аж ахуй жижиг дундын салбар үү. А тэгэхээр бид нар өнөөдөр хүнс хөдөө аж ахуй жижиг дундын салбар дээр өнөөдөр хамгийн наацхан ингээл яриад за яаж өнөөдөр Монгол мал экспортлох гэсэн хамгийн түрүүнд малыг ирүүлжүүлэхгүйгээр ерөөсөө энэ бидний ярьж байгаа бүх юм бол явахгүй юм байна гэл мал имлэгийн одоо тухайн хувьд ирүүл одоо мал хөтөлбөр гээд маш том хөтөлбөр хэрэгжээд одоо сум болгон мал имлэгтэй болж байгаа. Тэгэхээр энэ хэр зөвлөгөөс нэг юм зөв бас асуумаар л да. Дөнгөс хоёр гүшүүнч бас ярьла. Хөрөнгө оруулалтын үр өгөөж гэдэг. Хөрөнгө оруулалтын үр өгөөж гэдэг бол нөө хөрөнгө оруулалтаа эренблэх яг нүдсэн цэслүүд тусгахаас магадгүй эхлэх байх л та тийм ээ. Тэгэхээр түрүүн тавс хэлжээсэн нөө хөрөнгө оруулалтуудыг эренблэх журам болон батлагдсан байгаа боловч яг энэ дээр дэлгэрүүлээд бас үзэгчдэд илүү ойлгомжтойгоор хэлэ мэдээлэл өгвөл. Тэгэхээр мэдээж улсын төсвийн хөрөнгө оруулалт маань бас баггүй хуйнж эзэлж байгаа Монгол улс үү тийм жишээлбэл баг 2 их найд 3 их найд чилсэн. Тэгэхээр энэ талаар гол нь жил болгоны өргөн барьж байгаа төсөв хэлцэх үед иргэд олонний тулд судлаачдын зүгээс хэлж байгаа шинжилэл нь хөрөнгө оруулалтын төсөлж байгаа хөрөнгө оруулалт маань яг үүрэг гэжтэй зөв сонгогч уу гэдэг асуулаа шүү дээ. Тэгэхээр за сангийн амны энэ сая танилцуулсан нөгөө вебсайт дээр байгаа тийм улсын хөрөнгө оруулалт хэлбэр энэ дээр одоо төсвийн хөрөнгө оруулалтыг хэрхэн сонгох вэ гэдэг энэ журам байж байна. За батлагдсны дараа төсвийн хөрөнгө оруулалтыг хэрхэн санхүүжүүлэх хандлага хаа гэж журам байж л да. Яг энэ журмыг уншихлаар бол их сайхан журам байна. Яг наривчсан журам байна. Тэ үйл ажиллагааны наривчсан зохицуулсан. Гур аргачлалтайгаа байна. Тэ. Гэтэл яг энэ журмын дагуу одоогийн өргөн баригдсан төсвийн хөрөнгө оруулалт маань ханагдчих уу гэдэг үзэхлээр бас биш юм шиг. Гэтэл энэ журам дотор маань хамгийн гол нь хөрөнгө оруулалтын төслүүд маань төсөв дарамт учруулах уу юу үүрэг гүйцэтгэл байна уу гэсэн судалгаанууд хийгдэх хэвээр. А гэтэл зөвхөн яг өргөн баригдсан төсөл дотор бол тэр судалгаа нь уншигдахгүй ааштай байхгүй. Тэгэхээр хэрвээ одоо төсөв оновчгүй байна гэсэн шүмжлэл бол бид ийм аргачлалаар үнэлгээ хийж үзээд одоо энэ мужиг ч юм уу энэ соёлын төвийн объектыг ингэж сонгосон мэ гэсэн тайлбар хэрэгтэй байхгүй. Тэгэхээр тэр тайлбар гарахгүй учраас бид энэ сангийн сайдын баталсан журам маань бол яг бодит байдал дээр бол мөрдөгдөхгүй юм аа гэсэн ийм ойлголттой байна. За ер нь
бол тэгэхээр журмаар тэр судалгааг бол одоо тэр төсвийн төсөлд дагалдуулаад өгч явах хэрэгтэй байна тийм үү? Төсвийн тухай хуулийн дээд дурдсан 27, 28, 29-р залтууд байна шүү дээ. Тэрэн дотор өргөн барьж байгаа төсөв ийм зүйл залтуудыг зайлшгүй хангасан багсдаг гэсэн шаардлагууд байна. Харамсалтай нь бид энийг зайлшгүй мөрдөх шаардлагагүй зүгээр төсвийн урд танилцуулганд хавсрах зүйл гэж ойлгоод байна шүү дээ. Тэр бол зүгээр ингээд бид судалгаа хийсэн гэж бичихгүйш. Ийм судалгаа ийм аргачлалаар хийсэн. Ирэм дарааллаараа тий одоо нөгөө сурагчдыг оноо эдлүүлэлээр байр эзлүүлдэг шиг бид ийм төслөөснөөс ингэж шалгуураар шангаад ийм төслүүдийг сонгож авсан байсан. Дор хаяж ийм танилцуулга олон нийтэд хэрэгтэй шүү дээ. Хоёрдугаар нь хөрөнгө оруулалт хад нэг зүйлийг хэлмээр гүшүүд мэнд бас хэллээ тий эдийн засгийг хэлэх хэрэгтэй. Тэгэхээр улсын төсвийн хөрөнгө оруулалт хад нь Монгол улсын нийт хөрөнгө оруулалт маш чухал. Энийг бид нарт ярих хэлцэх цаг зав их хурлын чуулганд ирчихсэн тий ийм цаг хэрэгтэй. Тэгэхээр жил болгон намар ингээ маш их цагаа зарцуулаад бид нэг жилийн төсөв мөнгөний бодлого ярьдаг мөртлөө дунд хугацаанд эдийн засгаа тэлэх эдийн засгийн бодлого ярих цаг гарахгүй шүү дээ. Аа ийм боломжууд уг нь байгаа тийм ээ. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг улсын хурл жил болгон сонсохтой. Төсвийн гүйцэтгэлийг хэлсэн баталж байгаа. Тэгэхээр тэн дээр бид энэ төсвөө тэлэх улс орныхоо эдийн засгийг тэлэх ямар боломж байна гэдэг маш сайн ярьцж байгаа. За энэ тал дээр олон улсын байгууллагын гаргасан юм судалгаа зөвлөмжүүд маш их байна тийм ээ. Саяхан Дэлхийн банкнаас гаргасан уул уурхай ба оюун ухаан гэдэг энэ судалгаа дотор Монгол улсад давуу талтай ирээдүйд эдийн засгийг төрөлжүүлэх гол салбарууд гэдэг нас нолор махны боловсруулах үйлдэл эрчим хүчтэй гэх мэтэр зарцсан байна. Тэгэхээр энэ салбаруудыг хөгжүүлэх нь бид хөрөнгө оруулалт хэрэгтэй. Тэгэхээр тэд хөрөнгө энэ хөрөнгө оруулалтын мэдээж нэг хэсэг нь гадаадын хөрөнгө оруулалт. Нөгөө тал нь биднээс хамаарна дотоодын хөрөнгө оруулалт. А дотоодын хөрөнгө оруулалтыг бид яаж бий болгох вэ гэхэлэр хоёр аргацсан байна. Нэгдүгээрт одоогийн бид нар бий болгоод байгаа төсвийн тогтворжуулалтын сангаас тэ хөрөнгөлүүлээд зөв хөрөнгө оруулалт хийх. А нөгөө нэг хөлбөр нь төдийлөө ашиглахгүй байгаа хөлбөр бол нөгөө төсвөө өөр ашигтай байгаад алдагдлаа байх ёстой гэдэг ш. Тэр үүнийхээ дагуу бидэнд нөө төсвийн татврынхаа тодорхой хэсгийг бууруулах орон зай гарч ирэх хэрэгтэй байхгүй төсвийн залгаа бууруулах гэхээр тийм ээ. Тэгэхээр тэр бууруулсан татвараа яг тодорхой салбар дээр чиглүүлсэн татврын өнгөлтөд хэлүүлэх хэрэгтэй. Энэ одоо Монгол улсын харьцангуй давуу талтай салбарууд гэдэг нь шүү дээ. Мах боловсруулах ноос нь бол эдгээр салбарууд мань харьцангуй бага татвартай байх хэрэгтэй маа. Тийм ганцхан гадаадын хөрөнгө оруулалт болон банкны зээлэрийн салбарууд босхгүй байхгүй. Тэгэхээр маш олон талын юм хөрөнгө оруулалтын хүсрэм бид бүрдүүлдэг үчиж энэ давуу талтай салбар чинь тодорхой хугацааны дараа хөгжөн шүү дээ. Энэ зүйлээ. За тэгэхээр үнэхээр эдийн засгийн бодлогоор нь бүр тийм ээ урт хугацаанд тэлэх бас тэр юмнуудыг салбаруудаар бид нар тодорхойлж бас зөрөгтэй зөрөгтэй алхмуудыг хийх хэрэгтэй баха. Тэгэхээр нэвтрүүлгийн цаг бас ер нь өндөрлөх цаг маань дөхж байна. Гэхдээ би нэвтрүүлгийн студид ирсэн зочдоос бас нэг асуултыг асуумаар байна л та. Иргэд ч гэсэн бас асуугаасаа гэж хүсэж байгаа. Яа тэгэхээр түрүүн тавс ярандаа хэлсэн 2021 онд 3 их найдыг засгийн газрын үрийн төлбөрт одоо өгнө гэсэн байдлаар ярьлаа. Тэгээд ер нь цаашдаа бас энэ засгийн газрын бид нар ч одоо маш олон бондууд босгож тийм ээ. Бас тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт хийсэн боловч түүний бас зарцуулалтуудад олон нийтэд бол эргэлзээтэй байдаг. А тэгэхээр зэрэг түүний төлөлт цаашлаад энэ нь одоо юу гэдэг засгийн газрын үр тавих тэр нэг юу одоо сая 4.8 их найдар үр тавих босгыг 2020 оны төсөнд тодтол оруулж ирсэн тийм. Тэгээд энэ цаашдаа бид нар ер нь ингээд зээл тавиад яваад тах юм уу? 2.1 их найдын алдагдал гэдэг бол хад л үр тавина тийм үү бид нар орлогоосоо давуулчихж байгаа учраас тэгэхээр энэ дээр яг ямар бодлоготой байх хэвээр бай. Одоо иргэд энгийн хүмүүсийн үдээр болвол тийм ээ бид нар ийм зөндөө үр төв байхад одоо юу гэдэг юм үнэхээр үр өгөөжтэй хөрөнгө оруулалт биш л бол магадгүй юу гэдэг юм тэр цэцэгтргийн хамгийн газрын байраа заавал засах шаардлага байх юм уу төрийн үйлчлэг үзүүлж байгаа хүмүүс төр нэг жилдээ ядаж тавихраад засваргүй байж болохгүй юу гэдэг асуулт бас гарч ирдэг л дээ. Тэрэн дээр бол би санал нэг байна уу. Одоо ялангуяа суман дээр очиход бол бага төрийн байгууллаг болох нь л өөр юм гэсэн нэг байртай байдаг. Аймгийн төвд ч гэсэн яг адилхан. Яхаараа ер нь нийгмийн даатгал, татвар, халамж бүгдээрээ нэг байранд байж болтгүй. Яхаараа нэг газар очиход одоо тусгай чиг үүргийн байгууллагууд болох хил хамгаалах байдг юм уу те ингээд ийм хэдэн байгууллагууд нэг өнөөдөр байранд байж болтгүй. Тэгэхэд өнөөдөр бид нар сургууль цэцэрлэгийн хэдэн төгрөг олж тавих гэж одоо буу юм болж штэ те. Тэгээ өнөөдөр одоо улсын хурлын гишүүд ч гэсэн те бидний өнөөдөр нэг тойрог дээрээ гэж санал өглөө гэл тэгэхэд тэр бол бид нар өөрөө өөрийнхөө мөр орон байран дээр өнөөдөр энэ санал өгөөгүй өөрийнхөө тойрог дээр нэг тулхамдаад байгаа асуудлуудыг бид нэр ярьж шүү дээ. Жишээлбэл Баянзүрх дүүрэг гэдэг хэрэг миний сонгогдсон тойрог гэхэд Улаанбаатар хотын төв зүгээс холгүй мөртлөө тэнд гэр цэцэрлэгтэй. Гэр цэцэрлэг нэлээд олон байдаг үнийг хэлэхэд те. Одоо тийм ингээд өвөл болохоор яана хүүхдүүд газар унтахаар хүүтэн байдгийг маа гэд ингээд эцэгчүүдний яриас ууж 21-р зуунд Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод тэгээ төв зүгээс нэг 5-10 км-ийн газар өнөөдөр нөхцөл байдал ийм л байна. Тэгээ өнөөдөр хүмүүс яхаара 21-р зуунд бид нар нэг боловсон найлтай сургууль цэцэрлэгтэй байх юмсан гэж өнөөдөр одоо ярьж байгаа гинүний төсөө санхүүг бас шидэхгүй байна гэдэг бол өнөөдөр одоо хэцүү те. Тэмч учраас дараагийн 3 жилд ямар ч байсан боловсролын салбарын дотор байр сургууль цэцэрлэгийн одоо нойлог бол тэр аяар нь жишээлбэл одоо боловсон найлтай болохоор энэ шийдлүүдийг бол гаргаж
дүмний хэлэхэд хэцүүлдэ бид нэрт өнөөдөр Монгол улсын төсвийн боломж болцсон орон зай 2010 оноос Монгол улсын эдийн засгийг сайжруулсан дараагаар 2009 оны том хямралын дараагаар бий боллоо шүү дээ. Уул уурхай салбар нэмэгдсэн, оюутлын төсөл ихэлсэн. За эдийн засаг бол огт өмнө нь байгаагүйгээр өнөөдөр тэлж орлого нэмэгдсэн. За үүнтэй холбоотойгоор бид нэр 1940-50 оноос ахуулаад хийгээгүй том бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтыг бүгд төр ингэ хийхгүй бол бид нар ч 3 ээлжийн сургалтад явбал яв яв. Тэ? Ацтай хөвгдүүд нь цэцэрлэгт эсгүй бол одоо авилга өгч чадчих айлын хөвгдүүд цэцэрлэгт орвол ор ор. За одоо Монголын музейн үзмрүүд өнөөдөр энэ байшинтайгаа хамтдаа нурул нур нур. Тэ одоо тэ гэж бид нар хэлж болохгүй байхгүй. Яг үнийлэхэд энэ улс орны томоохон шийдвэрлэх ёстой асуудлуудыг шийдвэрлэх зөв цаг гэж бол одоо хэцүү. Тэ одоо төсөв өнөөдөр алдагдaltaй явж байгаа төсөв хэдийд өнөөдөр ашигтай яваад энэ орон зай бол гэтэл жилээс жилд өдр болгон тэ Монгол улсын хүн ам нэмэгдээд байгаа. Бид нарт 4 жил тутамд 200 сургууль цэцэрлэг бариад тахтал энэ хүн амын өсөлтийг өнөөдөр барахгүй юм шиг. Өнөөдөр ахаа дараагийн 4 жил бид нар 200 гаруй сургууль 200 гаруй цэцэрлэг барина гэсэн юм. Тэгтэл өнөөдөр бид нар нэг ээлжтэйгээр нэг хичээлүүлээд хүүхдүүдэд нэг үдээс хойш нь дуулан сэгцэнд хамруулж чадахгүй байхгүй. Тэгэхээр ийм хачаал өнөөдөр төсөвдөр өөрөө ирэхгүй ирж байна. Тэгээ мэдээж энэ шин бүхэлдээ бид нар улс орн хийх ёстой улс орныхоо түүх соёлтой холбоотой одоо хийх ёстой юмнуудыг бол хийх ёстой. Зүгээр бивэл засаг даргын тамгийн газар төрийн байгууллагуудын дээр үр ашиггүй олон зарим нь түрээслэл явуул гэдэг суманд нэг байр түрээслэл тийм хүндэр зардалтай үнийг хэлээд биш шүү дээ. А сургууль цэцэрлэг бол өнөөдөр хэцүү байхгүй тэрийг хошоо тавьж болохгүй зарлууд. За. Улсын бүлгийн гишүүн цагтгарал таныг. Тэгээ ер нь төсөвтэй холбоотой одоо ч бид нэг төсвийн тухай ярьж гээ, их хурлаар төсвийн тухай яриад төсөөлгээд энэ яг одоо нэгтэй чинь зэрэгцээд Монгол банкнаас мөний бодлого гэдэг зүйл ороод ирсэн явж байгаа шүү дээ. Нэгэн бодит эдийн засгийн тухай нөгөө төг мөний тухай тийм. Тэр өөрөө бас дахиад маш их чухал яриа болж байгаа. Зүгээр ер нь тэгэнгүүт төсөв болоод засгийн газартай холбоотой асуудал чинь нэг зөвхөн төсөөс гадна хоёр зүйл хамтдаа явах шиг гоо. Төсөв эдийн засгийн төсвөөр дамжиж яаж эдийн засгийг нөлөөлөх нөгөөх нь засгийн газартай санаачлах болоод сангийн хамт олоод асуудал чинь тэр татварын асуудал. Дахиад л одоо татвардаар гэхдээ манай эдийн засагт болоод энэ төсвийн шинжилгээтэй олон зүйл төр хиймээр зүйлсүүд бас их байгаа даахгүй. Зөвхөн одоо манай Монгол улс ихэд хамгийн их хэлбэраар одоо энэ цөөхөн хүн амтаа жижиг эдийн засаг харьцангуй дижитал олон зүйл нэвтэрсэн байхад манай татвар гэхэд ерөөсө 4-10 гээл ерөөсө 10-аас өөр тоо мэдхгүй. Нэг бол 0, нэг бол 10. Кэтлээд гаднаас орж ирж байгаа тэр дотоодын үйлдвэрлэл тэр ажлын байрыг чинь дахиад төсвөөс мөнгө төөргөж дэмжихээс урдаар татврын бодлого гэдэг зүйл маань энэтэй хамт явмаар л байна л да. Энэ татврынхаа ачааллыг бизнес эрхлэгчдэр очих ачаалаад нийтэд нэмэгдүүлэхгүйгээр татвараа ялгаатай болгох. Ялгаатай гэдэг нь гаднаас орж ирж байгаа түүхэд материал арай бага татвартай орж ирдэг. Бэлэн ийм эцсийн бараа бүтээгдэхүүн орж ирэхдээ 10-аас яг илүү байдаг. Түүхэд 10-аас яг бага байдаг. Дунджаар тэр татвар ачаал нь 10 байдаг байж болно шүү дээ. Гэх мэтэр биднэрт ингээд нэг юм тооцооллын болоод нэг бодлогын дэмжлэгүүд очичул Монгол улсын төсвөөр дамжиж, засгийн газраар дамжиж, заавал энд одоо тэгвэл их алдагдaltaа төсөв баталж, үр зээл тавьж тэгвэл бизнесүүд нь тэгэл өөрснөө хийгээд л дээ одоо. Саяны татврын бодлогыг гаргаад өгчлөө Монголд ажлын байр түүхэд орж ирэх боломжтой дэмжээд өгчлөө. Одоо тэгэл эдийн засгийг бизнесүүд л өсгөх л дөө. Гадны хөрөнгө оруулагчид орж ирээд тэнд ажиллагд. Тэгэл бүгдийг хамж аваад төр төсөв хийнэ гэж гэдэг энэ бидний уламжлалт сэтгэхгүй ер нь бас алж хөхгүй л байна л. Одоо жишээ нь манай төсөвч нь 14 их найд гэсэн. За яг энэ дээр шууд нэмж бас болохгүй. Тэгтэл төрийн өмчт компаниудын борлуулалтын орлого тэр олон зүйл зөвхөн одоо манай чи Эрдэнэ баг 2 их найш найд шихаа борлуулалт хийж байна. 5 Эрдэнэс 5 толгой 2.6 их найдын борлуулалт хийж байна. Бусдыг нь ингээд 7-8 их найдын борлуулалт төрийн буюу улс төрийн нөлөөгөөр эдийн засаг зарцуулагдаж байна. Одоо орж иж байгаа энэ төсөвч нь GDP дээр дотоодын нийт түвшинд байгаа 33% гэж нэлээ. Саяны тэ төрийн өмчлөлт компаниудын тэр төрөөр дамжиж байгаа, улс төрөөр дамжиж байгаа улс төрийн шийдвэрийн нөлөөлөөр орж байгаа тэр мөнгийг саяны тэр 33% дээр нэмээд 14 их найдаар нэмэх юм бол баг 50-60-70% эдийн засагт төрийн оролцоо гэдэг юм. Тэгэхээр нэг төрөл эдийн засгийг хөгжүүлэх гээд байгаа улс хэвэрэл байгаа хөөхгүй. Юусвэл нэг л төр дарга тийм нэг юм ундаг дарга гарч ирээд хөгжүүлнэ гэж биш. Тэр татврын орчин бусад зүйлээр боломжийн тэр бизнесүүд гэвэл хийн штэ. Гэтэл ч одоо яг тэр сая татврын орчин гэгээд
үед оруулж ирж энд нэг ятгата сав угсрах үйлдвэр байгуулах боломж. Тэгсэн дөрөв тэрийг бүтнээр нь оруулж ирээд зарцсан лам руу шүү дээ. Энэ татврын орчин айдлах юм чи. За, баярлалаа. Ингээд энэ хоёр зөвлөх таны бас яг энэ 2.1 хэнийдээ алдагдлаа. Дахиад 21 оны төсөв хилцэгдэж байна. Бид нар ингээд зээл тавиад энэ байдлаараа явах нь яг зөв үү? Энэ дээр бас яг та ямар зөвлөгөө өгөх вэ энэ дээр хэлэж. Өөрийн байр суурийг илэрхийлж. Альч улсын хувьд нөгөө ихэнд ярьсан шиг дунд урт хугацааны хөгжлийн бодлоготой байна тийм ээ. Тэгэхээр энэ урт хугацааны хөгжлийн бодлого нэг хэсэг нь мэдээж макро эдийн засгийн тохиолдолтой байдлаа. Төвний чигсэн нөгөө төсвийн тухай хөлдөр чигсэн харж байгаа. Төсвийн бодлого маань өөрөө макро эдийн засгийн тохиолдолтой байдлыг хангах дэмжлэг болох хэрэгтэй гэдэг энэ зарчим төсвийн зарчим дотор байна тийм ээ. Тэгэхээр бидний одоо оруулж байгаа төрийн байгууллагуудаас оруулж байгаа дунд хугацааны төсөл ихэнх тохиолдолд ер нь нэлээ өдрөг байна шүү дээ тийм ээ. Эрхчлэлүүдэд бол төсвийн орлого сайн бүрдэн эдийн засаг сайн байна. За энэ бол нэг хөлбөр нь ажиллаа. Гэтэл яг бодит байдал дээр Монгол улсын өнгөрсөн 20-30 жилийн бодит тоон баримтын аваад үзэхээр яг юм нөгөө шулуун шоом шиг юм байнг өдрөг биш байгаа байхгүй. Энэ чинь яг нөгөө бизнес циклээ дэлхийн эдийн засгийн янз бүрийн хүчин зүйлүүдийг самарад бас бидний нөгөө гадаа зарцуулт гаргаж байгаа худалдаа тий хөрөнгө оруулалт бүх зүйл мань ингээд өсч буурав явж шээ. Тэгэхээр бусад тэр таагүй байж бол хүчин зүйлийг бид бас тооцоолж авах хэрэгтэй байхгүй дунд хацанд. Тэгэхээр харамсалтай нь эрхчлүүдэд бидний тулгарч байгаа ганц бэрхшээл бол зөвхөн гадаа төрийн асуудал биш. Дээр нь залгуулад эрхчлүүдэд төлөх хэвээр нөгөө тэтгэврийн сангийн алдагдлын хэмжээ нэмэгдэж байгаа асуудал. Энэ хоёр дахь асуудал. Дээр нь гурав дахь асуудал нь яг энэ нөгөө төсвийн орлогын хэлбэлцэлтэй хамааралтайгаар нэг талаар төсвийнхаа гадаа төрөө төлөх цаг хугацаа нөгөө талаар төсвийн орлого буурах цаг хугацаа авах зүйл явах тийм. Тэгэхээр ингээд 2-3 асуудал нэг зэрэг ирж болох тохиолдол байна шүү дээ. Бид одоо 21 оны тухай ярьж байгаа боловч 22-23 онд дэлхийн болон бүс нутгийн эдийн засгийн ямар өөрчлөлт тухай ярих тухай бид нэр төсөөлөлт төдийл наривсан төсөөл болгоо шүү. Тэгэхээр ийм таагүй бэ ч гэдэг нь си хөдөлбөр дээр бид ямар бодолтой байх вэ гэдэг бүхэлдээ улс орны хувьд бид бодцсон төлөөцөн гарах хэрэгцээтэй байх ёстой байхгүй. Хаалга авч явах ёстой тийм. Тэгэхээр ийм олон хөдөлбөртэй тооцоолыг тэгэл чил улсын жишээгээр одоо олон улсын хөдөлтийн сангийн санал болгох зүгээр жил болгоны төсөв дээр макро эдийн засгийн төсөл болон түүхий эдийн үнийн төсөллийг хараат бус шинжилж дээр боловсруулж байгаа. Тэгэхээр ийм замаар бид явсаар л гэж үзэж байна. Би нэг зүйл хэлэхэд зүгээр. Би бол хувийнхаа хувьд бас ингэж боддөг юм. Одоо яг үнийг хэлэхэд төсвүүдээр ингээд анализ хийгээд айгуу тийм юм байдлаар, нейтралын байдлаар энэ дэр мэрэгжлийн байдлаар анализ хийдэг эдийн засгчид бид нарт бас тутагтай байна. Гадаад улс орнуудад бол энэнийг одоо судалгааны хүрээлэнгүүдээр тий think tank-уудаар өнөөдөр хийгээд тэр хэвтийн салбар салбараар нь төсвүүдээр анализ хийдэг. Эрүүл мэндийн салбарын төсөв одоо болж байна. Уу эсвэл зарим нь яхаараа эрүүл мэндийн салбар энэ өвчлөлтөөр мөнгө 50-50 байхад буухгүй байгаа юм би. Менежмент нь буу байгаа мүү? Эсвэл одоо тий эсвэл хаан зарцуулт дээр нь бодлого дээр нь алдаа гараад байна. Тэгэх юм бол энэ мөнгөн дээр биш байгаа байхгүй. Менежмент муутай дээр. Яг үүнтэй адилхан манай бид нар одоо жишээлбэл боловсролын салбарын зарим зарцуултуудыг аваад харахад яг адилхан хөвгдтэй хоёр аймгийн урсгал зардал жишээлбэл өөр өс. Тэгсэн мэтлээ илүү аваад байгаагийнх нь ээшин дундаж дүн нөгөөх бага аваад байгаагаас доогуурс. Тэгэхээр энэ ерөөсөөл менежментийн асуудлууд ингээд өөрөө ирэхгүй бас явж байна гэдэг. Би бол одоо бас манай ялангуяа ийм олон эдийн засгийн тэр чигэд тусмаа төсвөр өнөөдөр илүү хүмэрсэн шинжээд бол гарч ирээсэн. Өнөөдөр өөрөө ирэхгүй Монгол улсад хэрэг хөрөнгө оруулалт шаардлагатай байгаа бол энэ бүгдээ бас иргэлээсэн. Одоо ингээд харахад зарим нэг аймагуд нь илүү их төсөв аваад байдаг. Тэ? Ягаад гэвэл одоо илүү хүчтэй ус төрчтэй ч гэдэг юм уу. Тэнт одоо зүй бус шалгуураар илүү их өнөөдөр төсөв санхүүжилт аваад байдаг. А гэтэл өнөөдөр зарим газар нэн шаардлагатай байгаа төсвийн хөрөнгө оруулалтууд хийгддэг. Муулаад байгаа ч гэсэн тийм. Сонгуулийн тогтолцоотой хүртэл холбогддог шүү дээ. Тэгмээ мажгүй. Тэгэхээр энүүний чинь хэн өнөөдөр хамгийн их сан гаргаж ирэх хэрэгтэй вэ гэхээр одоо иргэд олны хэвлэл мэдээлэл бол нэг. А гэтэл хэвлэл мэдээлэл гэсэн энэ тоог яг л нейтралын байдлаар, мэрэгжлийн байдлаар шинжээчд өгнөөчд мэрэгжлийн одоо өнцгөөс бидэрт бас олон нийтэд бас гаргаж өгөөсэй гэж бодоод байна. Өнөөдөр төсөв өнөөдөр тойроод ярахаар би бол одоо жилийн жилдээ хүсчихдэг юм. Илүү урт хугацаатай бид нар хилцдэг болмоор байна тий. Улсын хурал дээр ч гэсэн дээр хилцэх цаг хугацаа яг богнох штэ нэг 7 хоног зөвхөн максимум 2-7 хоногийн дотор бүр сонголтод авцлаа штэ. Гэхдээ тий. Ерөөсөө одоо тийм болсон. Эхний 2-7 хоногийн дотор л одоо энэ их тоонууд дээр бүгдэрэн дээр нь анализ хийгээд бид нар санал гарах хэрэгтэй. Тэгэл тэрнээс хойш бараг санал гарах орон зай байхгүй. 2 дугаар хилцүүлэг дээр бол эхний хилцүүлэг дээр гарсан санал унах юм бол 2 дугаар хилцүүлэг рүү орно гэхэсэш ингээл батлагдаад явчихна. Тэгэхээр ер нь бүрий боловсруулагч байгаа төсвийн төсөл дээр ч гэсэн магадгүй олон нийт бас тэрийг бас харах хэрэгтэй байгаа байхгүй тийм ээ. Хөгшүүдийн хилцүүлгийн хугацаанаас гадна олон нийтэд бас тавьж өгдөг тэрийг онлайнаас хүмүүс бас харж байгаа тийм ээ. Төсвийн бүрийг 2-3 сар салбарын яам боловсруулж эхлэхдээ л салбарынхантайгаа хилцүүлэх хэрэгтэй. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам гэдэг, эрчим хүчний яам гэдэг. За одоо төсвийн хаан зардлыг ирэх он тэтгэж бодож байна.
орлогыг хийдгэж тавих уу? Та нарыг яаж дэмжих үү гэдэг юм. Тэрнээс улсын хурлын гишүүд гээд бид нар бүгдээр ингэж мэдээд өө ерөөсөө орлогыг хийдгээ тавьчи. Эдний зарлагаас нь хасчи гэж ингэж бас одоо улс төрч гараар бас одоо тийшээ гар дүрж орох бас мэрэгжлийн байгууллагуудад мэрэгжлийнх нь бид нар илүү их ихтэй. Гэтэ тэр ажлыг засгийн газар өөрөө марсаа юм шүү дээ. Амин бол. Я бас тэр түүний хэлдэг нэг хараат бас хөндлөнгийн шинжээчдийн дүгнэлтийг маш чухал байгаа гэсэн тийм. За ингээд нэвтрүүлэг маань хугацаатай энэ хүрээ нэвтрүүлгийн цаг маань өндөрлж байна. Тэгээд өнөөдөр эцүүд маань хүрэлцэн ирж үзэгчдэд баа бас өөрсдийн байр суурийг илэрхийлсэн зочдтой баярлаа. Тэгэхээр төсөв бол иргэн бүрт хамаатай асуудал. Би тэгээд иргэдээ яг одоо энэ улсын хурлаар төсвийн төслийг хилцэж байгаа цаг үед одоо маш анхааралтай бас одоо тийм ээ гишүүдийн байр суурийг бас хэрхэн баталж байгааг тав хүмүүс анзаарч хараасай гэж хүсэж байна. Ингээд нэвтрүүлэгтэй минь хамт байсан үзэгчдэд тав хүндээ баярлалаа.